Хай. За, сайн байцгаана уу? Сайн байцгаана уу? 2026 оны мэндийг хүргэе. Маш удаан хугацааны дараа уулзж байна. Бүгдээрээ сайн сууцгааж байв уу? Сайн сууцгааж байсан. Шинэ оны мэнд сайхан байрлсан уу? Sorry, би юу байгаа шүү жоохон хамрын ханааттай найтааж нусаа татах тийм юунууд гарна шүү уучлаарай. Энэ нөгөө юу яасан? Дулаан орсон чинь сэтгэл гэгэлзээд нингэн хувцастай гарсан. Тэгээд даарсан. Тэгээд яг нөгөө хаврын ихнээ нэг ханаад хүрэлт байдаг штэ. Тэгээд яг өнөөдөр өглөө энэ маань эхэлж байна. Одоо өнөөдрөөрөө халуурах юм уу, яах юм бомэд. Ер нь дулаараад эхэлсэн үү? Дулаараад эхэлсэн гэж би бодсон. Эхэлсэн гэж би бодсон. Тэр бол миний л бодол байлаа. Зя тэгээд бид хоёр одоо подкастныхаа 26 оны төлөвлөгөөг танилцуулгангаа 26 оны эхний дугаараа бичих гэж сууж ийн. Тэгээд төлөвлөгөөний хэрвээ дагуу болох юм бол бүтэн жил яг сайхан 11 үлдчихэж байгаа 11 сартаа 33 дугаар орох нэ. Тэг гişнээс жоох ихтэй тийм баха гэдэг. Тэгнтэй гэдэг. Ер нь тэгнэ. Тэгээд за ямар ч тач бит хоёр ер нь бол өнгөрсөн жил дугаар маань бас ингээд орон гарan жоохон тогтвортой биш явсан дуучлаарай. Тэгээд тэгтээ бас нэг амар бас фил байд болохгүй л л та өдрөгт. Нэг өөрөөсөө айгүй нөгөө цаг заваар нэх өөрсдөө за одоостой подкастаа яг инги гэж нэг зорихгүй бит хоёрыг цаг зав амьдралынхаа зай завсраар бичээд явсан. Тэгээд яг хуу алдаг оног ингээд дугаарууд бичиж явцсан. Гэхдээ яг 26 онд ер нь бол буцаад нэлийн цаг бит хоёр хоёлоо зарцуулаад ялангуяа тям маань илүү итгэж харамлалттайгаар дугааруудаа базаад явна гэд бит хоёр ярилцаа төлөвлөөд тэгээд энэ жилийн анхны дугаарыг бичиж байна. Тэгээд одоо манай подкастыг хэрвээ мэдхгүй хүмүүс зүгээр гинт явж байгаад болоод энэ дугаарыг орцсон хүмүүс байвал ер нь бол Let's Catch Up гэд подкаст маань 24 оноос эхэлсэн. Тэгээд гол өрөө нь 2 найз суугаад хобо жибэ амьдрал аз жаргал ярддаг подкаст байгаа. Тэгээд тэр яг сэдв маань подкастны маань зорилго бол хിവэрэ. Тэгээд сүүлийн жилүүдэд амьдралд айгүй хэм өрнөд байгаа учраас алдаг оног явж байна. Гэхдээ энэ жилдээ бас яг адилхан саяны ярьсан сэдвийн хүрээнд аз жаргал бидний амьдралд ер нь өнгө нэмдэг сайн сайхан амьдралыг маань сайн сайхан болгоход тусалдаг одоо юмнуудыг ярилцсан л гэж зориод Бээжин. Тэгээд бит хоёр ер нь бол энэ ондоо яаж илүү жоохон цэгцтэй тогтмол явахаа гэж бодоод тэгээ ер нь бол сардаа яг нэг сэдв бариад тэр тухайн сарынхаа 3 дугаарыг яг тэр сэдвээрээ ингээд хийгээд явъя гэсэн шинэ юм хувилбар гаргачаад сууж байна. Тэгээ шинэ хувилбар жоохон залхуу хувилбар. Жоохон залхуучилж одоо амарчилж ингэжээж нөгөө нэг бусад ажил амьдралын маань завсраар подкастны маань дугаарууд алдахгүй орох юм байна гэсэн юмыг бид хоёр бодож олоод тийм шийдэл гаргаж сууж байгаа. Тэгээд нөгөө нэг 10 хоног тутам шинэ сэдв гаргаж ирэхээр тэр нь ингээ заримдаа айгу хэцүү байгаад нэг 10 хоног ч айгу хугацаа урсаад байгаа болохоор тийм тэгээд за одоо юу ярих вэ гэд тэгээ гоё сэдв ярмаар гоё сэдв болтохгүй байхаар бид хоёр ч нөгөө сонин сайхнаа ярьчих гэдэг. Тэгээ сонин сайхнаа ярангуутлаа тэрнээсээ кринжлэн бид хоёрын сонин сайхнарчтай хүн яах вэ гэдэг. Ер нь хээнд чамаа тий. Тэгэхээр тэр сонин сайхнаа өөр ихчихгүй 2-3 цаг тасралтгүй ярина энэ хоёр. Тэгээд тэр маань сүүл рүүгээ нөгөө нэг жоохон хүч сулраад хин подкасттай хандах ёо дахиад сонин сайхнаа ярих нь дээ гэх юмд оролцсон болохоор тэгээд яг 26 оны 11 сард одоо 1 сард ороогүй болохоор ингээ 2 сараас эхлээд 11 сар үлдсэн байна бидэнд. Тэгээд энэ дээр 11 бид 2 сэдвээ гаргацсан байгаа.
Тэгээд жишээ нь бол одоо энэ Гэхдээ сонин сайхнаа стил яа. ярин тийм сонин сайхан үзэл бодлоо илэрхийлнэ. Гэхдээ нэг юм нөгөө саржингаа авч явах юм малгай сэдвтэй болчихлоор бас айгүй амар байна тий. Тарих ажиллах юм маань арай багасаад. Тэгээд энэ 2 дугаар сарын сэдв маань одоо ч энэ дугаар 10-нд орно. Тэгээ 14-нд ч одоо Валентины баяр. За тэгээ юугүй цагаан сар болоод хавар ирлээ, хайр ирлээ, бүүм. Тэгээд бид 2 сарын 3 дугаар гуруула хайрын тухай орох юм аа. Одоо тэгээд мөнхийн сэдв хайрын тухай одоо ярих юм дуусахгүй юм чинь. Гэт энэ оныхоо эхний сэдвийг хайр цэнцэрэн гэж сууж байна. Солиот бодсон ч байна. Солиот Зүрхэн хэлбэртэй дрон ниссэн. солиот болон тийм. Яган өнгөтэй Instagram-ын зүрхэн Театрын нарийн тэнцүү лов ирхэл let's catch up гэсэн тийм солиот бодсон шүү сая. Гэхдээ ер нь хоёлоо ингээд өмнө дандаа сонь сайхнаа ярьдаг байсан бас яг манай подкастын нэртэй бол айгу таарж штэ тий let's catch up зүгээр л сонь сайхан юу болж ин catch up хийя. Тий. Тэгээд бид хоёр ч бас нөгөө өмөрчий. Тийм өмөрчий. Гэхдээ бас нөгөө цаанаа нэг юм хүнд хэрэгтэй чалчхансан гэж бодож явдаг аас жоохон хүнд хэрэгтэй юм ярих бас хүсэлтэй юм болохоор тийм бас чадхаараа. За тэгээд одоо энэ форматаар бодож олсон төлөвлөгөөгөөр мань явах юм бол бас айгүй нөгөө нэг за одоо юу ярих вэ гэх дарамт багасаад айгүй юм сайхан одоо тайвнаар хандаж эхэлж байгаа болохоор илүү надад бол айгүй амар байна. Тэгээд сар болгоны 3 дугаар ордгоор орно. Тэгээ 3 дугаарын 1 дээр нь бол Ариун Зул бит 2 сууж байна. 1 дээр нь бол зочинтой сууж байна. Энэ 2 дугаар сард бол 1 дугаарыг сэтгэл зүйчтэй хамт хийх юм байгаа. Тэгээ 3 сараас бас тэр юунууд илүү тодорхой болоод эхлэхээр ойлгомжтой болоод эхлэх байхаа гэж бодож байна. Тэгээд хайр гэдэг чинь өөрөө амар юм малгай том сэдв байгаа болохоор өнөөдөр бид хоёр болохоор ийм нөгөө нэг хайрыг үзэх үзэл хэрхэн одоо өөрчлөгддөг вэ гэсэн талаар илүү бас тэр өнцгөөс нь яривал гоё юм шиг санагдаад ойрт бас бодоод байгаа. Бид хоёр бас нэг хэд удаа зүгээр л чалчингаа ярьж марж исэн болохоор энэ сэдвийгээ бас хуваалцвал гоё юм болов уу гэж бодлоо. Одоо ингээд амьдралын яг аль мөчлөгт байгаа. За тийм яг тэр аль мөчлөгч чинь бас нөгөө настай холбоотой тий нас дагаад тэгээд туршлага дагаад ер нь бид нэр ингээд амьдралыг үзэх үзэл өөрчлөлтөд явдаг шүү дээ. Яг тэрийг дагаад хайр гэдэгт хандлага, хайрыг үзэх үзэл бас өөрчлөлтөд явдаг тий. Хэддгээр хайр вэ? Анхны хайр уу? Тий. 183 дахь анхны хайр уу гэдгээс бас юмнууд шалтгаалтай. Тий. Тэгэхээр одоо тэр сэдвэр гоё чалчи гэж бодоод яг сууж байна. Зя. Тэгэд бүр ихнээс нь ярих уу? За тэгээ. За чи эхэл. Чи яг дөнгөж төрчөө чиний хайрыг харах үзэл хайрын тухай ойлголт ямар байсан? Дөнгөж төрөөл хайр бол тэгэл дөнгөж төрөөл ээж штэ. Хайр бол ээж тий. Аав ээж хоёр штэ. Яг тэр үе амар гоё. Одоо яг тэр үеийг нөгөө туулаад явж байгаа болохоор амар гоё нөгөө ч би ч одоо нөгөө ээж аав хоёр нөгөө хүүхдийнхаа бүх ертөнцийн нэдэж штэ тий. Зөвхөн тэр нь мэдрэмж амар гоё идэв лээ тий. Тэгэл бүх юмыг л ингээл надаар төсөөлөж, надаар ингэж дамжуулж хүлээж авч байгаа болохоор амар юм хүндэтгэлтэй цаг үе юм шиг айгуу санагддаг штэ тий. Хариуцлагатай хүндэтгэлтэй. Тэгээд өнөөрөө юу яаж ирэх сарын байна уу тэрний дараагийн сэдв болохоор ээнэгшлийн сар байгаа. Ээнэгшил хүүхд хүмүүжил гэсэн сэдвийг нэг сард бас аль нэгэн сард нь ярихын 3 дугаар сард ярьж таарах нь 4 дугаар сард ярьж таарах нь. Тэгээд зүгээр дуулгач дараагийнхаа сэдвийг хаяа бас дуулгаад дээ. Дуртай авч. Тэгэл яг ухаан орсон цаг одоо яг төрөөл бол мэдээж ингээл ээжийнхэн момыг идэл ээжийнхээ ингэрт ингэж байгаал хайрлуулаад ингээл өдийг хүртэл явж байгаа штэ. Тэгээ яг ухамсар ирсэн үеэ бодглохлоор тэр үед минийх бол айгүйх аав байсан. Аавыг ингэж нөгөө нэг аав бүх юмыг зөвшөөрдөг ч юм уу. Аав бас ингээ бүх юм. Аавд бүх аашаа гаргадаг. Аав
бүх аашиг хүлээн авдаг. Одоо нэг би чинь тийм хөвгт байсан. Миний юм, аавын юм, миний юм гэдэг тийм зарчимтай. Тэгэл аавыг л одоо ялах зорилготой. Тэр нь одоо юм зорилго болгоод байгаа ш. Зүгээр л үйл хөдлөл үг хэл ингээ бүх юм араа л аавыг ингэж дийлж идэг тийм. Одоо би чи айлын ядчил баг тэгээд ганц охин болохоор ч тэр үе тэгэл тэр үе бас амар тод байдаг ш надаа. Аавтай тэр бага насны relationship-ийн асуудлууд. Айгу дураараа охин, аавын айгу дураараа охин байсан гэх юм уу? Аавтай амар дураараа. Одоо тэр дураараа байх гэдэг чинь яг нэг хайртай бас салшгүй холбоотой юм шиг санагдаад байдаг шүү дээ. Одоо ингээл өөр дээрээ ингээд бодоод үзэхээр яг ингээ хайртай хүмүүстэй хамгийн муухай цангаа гаргадаг гэснээс нөгөө дураараа ерөөсөө ингээд би хичнээн муухай ааш гаргаж хичнээн ингээд архирч исэн ч гэсэн энэ хүн стил намайг харилсаар л ах болно гэдэг нэг тийм бардамнал байд юм шиг. Намайг мэднэ, намайг ойлгоно, намайг хүлээн зөвшөөрнө гэсэн л юу юм шиг байна тий. Тэгээд одоо яг нөгөө нэг бүр юм нялхаас эхлээл нөгөө хайр гэдэг чинь одоо яг бидний ертөнц тэр чигээр яг л гэр бүлээс эхэлж байгаа шүү дээ. Ээж аав гэл тэгэнгүүт надаас их амар ингэж бодогдоод байд шүү дээ. За яг өөрөө ингээд ээж болохоос өмнө, хүүхэдтэй болохоос өмнө миний одоо тэр мэдрэмжтэй хамгийн ойрхон байсан туршлага бол нохой заа. Манай нөхөрт хоёр цагаана гэд годамжнаас өргөж авсан нохотой. Тэгээд тэгтээ нохоо маань одоо хадам ээж аавын баг нохоо болсон. Тэдний амьдраад амар олон жил болж байгаа. Тэгтээ дөнгөж нөгөө нэг би чи нөгөө багада нохоотой тийм тэжээвэр амтан тавьж үзээгүй. Тэгэл яг том болол ингээ нохоотой болол эхэлсэн чинь яг тэр харилцаа, яг тэр хайр амар сонин тийм шал өөр бас ертөнц үед юм билий гэж бодсон. Тэгэнгүүт одоо яг тэр харилцаа болохоор ингээд зүгээр л өгөх харилцаа байдаг байхгүй. Одоо би бол тэр нохоод одоо бүх юмаа өгж байгаа шүү дээ. Цагаа зарцуулаад ингээл балгаж хэлгээл хоол ундын нөгөө. Гэтэ яг үндэ би тэр нохоогоос юу ч эргүүлж авахгүй байхгүй. Яг ингээд ийм эдийн засгийн үүднээс батгаад ч. Тэгэнгүүт тэгтээ нөгөө мэдээж ингээд тэр одоо нэг амтныг надаас хамаарж байгаа тэр нэг амийг ингээд аз жаргалтай байлгаад ингээд тэжээгээд ингэж байж байгаагаасаа би өөрөө ингээд амар юм гоё хайр амар их аз жаргалыг ингэж авдаг байсан. Одоо зүгээр яг тэр болохоор яг ингээд хүүхдтэй болох нь зүгээр introduction байсан юм байна. Тэгэнгүүт одоо яг бүр нялх хүүхд бол ер нь нохот адилхан шүү дээ. Бүр арай экстрим хөвлбөр л болохоос ш. Яг тэгж бодогдоод идэв чи надаа юу ч өгөхгүй зүгээр надаас ингээд бүх юмыг авч байгаа байхгүй юу. Тэгсэн хэрнээ ингээд би зүгээр тэр нэг жижигхэн нэг хүнийг ингээд бүх юмар хангаад ингээд байж байгаагаасаа би ингээд бүр бүгээр илэрхийлэхийн аргагүй хайрыг мэдэрж идэг байд юм байна. Тэнгүүд ч одоо ингээл энэ чинь нэг шал өөр төрлийн хайр байгаа ш. Тэнгүүд энэ нь ингээд юм хосын харилцаа ч юм уу бүр арай өөр харилцаанд болоод эхлэнгүүт чинь маш олон өөр нэмэлт бодолцох юмнууд гараад ирж байгаа юм л та. Тэгэхээр айгүй complicated дээ. Тэгэхээр зүгээр л ингээл нохоо нялх хүүхдэд харьлал ээж ах нэг бодлын амар юм шиг өдрөх. Тэгээд тэр нялх хүүхд чинь харин тэр хосын харилцаанд дундаас гарч ирээд байгаа болохоор харин тийм ээ. Холбогдол. Айгүй яд. Тэгээд нөгөө нялх хүүхд нь том болол найзтай болол найзын хайр гарч ирэл. Йоо тэгэл ээж автай харилцаа гэл. Йоо. Хойлоо хүүхэд ярьж эхэлсэн юм чинь угаасаа л хойлоо ярьж байгаа л хосын харилцаа руу орохоос л хойно тэрний наан болохоор одоо ингээд хойлоо бол ингээд хүүхэд рүүгээ хандж байгаа харилцаагаа сая жоох ярьлаа штэ. Тэнгүүт бас ингээд нас явахын хэрээр бид нэр өөрсдөө аав ээжтэйгээ харилцдаг харилцаагаас өөрчлөгддөг тий. Чамд тийм одоо төрснөө дараа ч юм уу ээжтэйгээ харилцаа өөрчлөгдсөн ч юм уу илүү ойлгодог болсон ч юм уу тийм юм анзаарчихсан уу? Одоо за ээж аавтайгаа харилцаа яг мэдээж ингээд өөрөө ээж болонгууд ингээд хөөх миний одоо ингээд туулж байгаа
би л ингээл ганцаараа энэ дэлхий дээр ингээл ээж болоод ганцаараа ингээл шөнөөргөн хоноол те ингээд байгаа юм шиг ингээд санагддээ шүү дээ яг тухайн үед гэж нэсэн. Тэгэнгүүт яг миний ингээд туулж байгаа энэ бүх юмыг бүх ээжүүд туулсан да. Тэгээд ялангуяа миний ээж ч гэсэн яг ингээд тэгтээ яг энэ бүх ингээд аз жаргал болон амар хэцүү байгаа бүх юмыг өгж байгаа нь ингээ би ингээ нэг юм ялах нэг би ингээ өрлөөд ингээ бэжсэн ингээ бодохоор амар сонин заяа. Тэгэж бодохоор нэрээ бас амар ээжиг ингээл зарим үед нь өрөвдөл зарим үед нь хайрлал хөөх ямар мундаг юм бэ гэл бахархаал явдаг бол ялтчгүй ингээд угаасаа хүүхдгүй байх үед бол огт ойлгохгүй л байсан байгаа байхгүй юу. Тэгээд одоо яг уу миний бодлоор ингээд яг өөрөө амьдрал зохиогоод яг ээж аавынхаа гэрээс ингээд тусдаа гараад эхлэнгүүт харилцаа одоо яг ямар болсон гэх юм тийг илэрхийлэгдсэн байна. Манай Аазууд илүү тэгж бодд юм болов ч гэж. Илүү нөгөө нэг ээж аавыгаа сайн одоо нэг хайшин бид нар нөгөө хүүхдээ сайн сайхан яваасаа гэж боддог шиг би бас одоо илүү нэг ээж аав минь сайн сайхан байгаасаа гэдэг дээр илүү фокуслдаг юм шиг санагдчих. Эрүүл мэндийн хувьд ч тэр тэгэл те өдөр хоногоо яаж өнгөрүүлж гин те амьдралынхын чанар сайхан байгаасаа л гэдэг талаар болсон тийм болж өөрчлөгдсөн гэх юм. Одоо яг өмнө нь бол ингээл ээж аваасаа дандаа аваал идэг байсан байгаа шүү дээ жоохон бахта. Ингээд ээж аавынхаа гэрт амьдардаг байхад. Одоо бол аль болох чатахаараа ингээд ээж аавдаа өгөөд байх юмсан. Тэр нь одоо юу идэв те. Одоо би ингээд зүгээр ээж аавгаа эмээ өвөө болгоод ингээд ач гаргаж өгчөөд байгаа байхгүй. Өгөөд бас те ач нь хариулаад байгаа байхгүй. Өгчөөд байна. Тэнгүүд одоо яад юм те одоо ач мачийн ингээ камераар харуулж маруулдаг ч юм уу мэдэхгүй. Одоо ингээд одоо ээж аваагаа ингээ happy байлгах одоо тэгээ зарим талаар ингээ санхүү материаллык байдлаар ч юм уу те зарим талаар ингээ ийм мөнгө төгрөг ийм юмар хэмжигдэхгүй өөр байдлаар ингээ өгөхийг л айгу хичээдэг болцсон юм шиг санагдаж байна одоо. Харин бас том болчихоор айгу юм ээжтэйгээ ээж хоёрын харилцаа ер нь давгүй л дээ. Гэхдээ мэдээж ингээд яг миний 20 морин нас масанд байхаа би ээжигээс ойлгодог байсан заяа. Ерөөсөө ингээ ойлгохгүй. Яагаад гэл ингээл гайхаад. Тэгээ одоо бодохоор зүгээр тэр үед нөгөө нэг өөрийн үзэл бодол гэдэг юм бүр ингээд амар тогтоод тэнгуут ингээд хүнчин тэгэх тусмаа бас ингээд яг дөнгөж ихэн шатанда бусад хүмүүсийг айгууж ажилтдаг штэ. Тэр үед тийм шийдвэр гаргахгүй яасан юм бол тэгчгүй яасан энэ төр гэсэн юмнаас ингээд айгүй ээжигээ чаачлах гэж ингэж идэг байна. Тийм дандаа л ингээд гүрийж авах юм. Өвдсөн ч өвдснөө хэлэхгүй гэж мэгэл яах гэж юуны төлөө тэгж мэгэл амар нэг хэсэг бол гэхдээ муудалцахгүй гэхдээ нөгөө нэг би ойлгодгүй. Ойлгоч гэж яг үндэ боддгоо тийм айгүй Монголын 20 настан байлаа. Тэгэл гадагшаан тэр яваал тэгэл үр хөвгттэй болоол энэ төр болоол ээжээсээ ингээл хол нэг хотод байгаа ч гэсэн уулзах маань баг маг энэ төр тэгэл хаяа нэг уцаар яриад энэ төр байгаа л амар сандаг. Тэгэл одоо ч ингээд нөгөө нэг би чи ээжгүй хоёртой хамт амьдардаг штэ. Тэнгүүд эргээд нөгөө нэг яг ээжтэйгээ ингээд хамт байгаа үе байгаа аахгүй юу. Тэнгүүд би ингээд нилээн бас том болцсон. Тэнгүүд ээжийг юм ойлгох илүү одоо нөгөө нэг ээжийг мэдрэх, ойлгох, ярих хэрэгцээг нь хангах. Тэгээ залуу насных нь ингээд хүнд ингэж манай ээж чинь бас айгу тийм шууд юмаа нээлттэй хүн биш шүү дээ. Тэр мэрийг ингэж гаргах тийм юм руугаа одоо айгу юу яадаг болчиж. Тэгээд бид хоёр сая энэ тог тасарсан үеэр ч нэг гэрийнхэнтэйгээ ярьж үзлээ давгүй хүмүүс юма гэдэг шиг. Бид хоёр ч тэгээд бид хоёр гэхдээ ер нь бол байсгаал нэг 7 хоногтой чадвал нэг яг ингээл хоёлаа цаа кофегаа тавьж аалж чалчдаг л та. Тэгээд сүүлд боссон бид хоёр нэлээд чалчаад тэгээд ээж тэгсэн чи надад айгу хөрхөн тэгсэн байхгүй юу. Охин хүүхэд том болох сайхан юм аа. Хинд ч ярьдгүй юм охиндоо л ярьж болдог. Гэтгсэн чи надад нэг амар гоё санагдсан. Тэгэл тэр мэдээж ингээл залуу насныхан туулсан юм эсвэл би нэг тэгж боддөө штэ гэдэг ч юм уу те.
би нэг тиймэрхүү юм тийгэж боддөө штэ. Энэ төр гэдэг юм аа. Одоо намайг жоохон хүүхэд гэж бодохгүйгээр бас юм нэг юм намайг нэг юм залуу хүн ойлгож болох залуу хүн гэсэн үүднээс одоо ярангууд бид хоёр нэг юм айгу гоё. Бид хоёр ч гэхдээ ер нь айгу найз шиг байдаг штэ. Тэгтээ илүү тэгэж нөгөө нэгдээд ээж бас одоо хүнд чинь ярих хэрэгцээ дандаа л байд юм чинь. Би бас нэг тийм ярьдаг хүмүүс болцсон байгаагаа мэдэрсэн чинь нэг тийм гоё санагдсан. Том болсон байна. Тийм охин нь том боллоо одоо нууц хаяар. Тэгээ бодсон чинь одоо охинтой болохгүй л айгу ганцаардах нэ уушруу. Үний. Тэгтээ бас охинтой болчоод охтуудаараа жаажлуул бас хэцүү тий. Жаажлаа штэ. Угаасаа охид жаажлан дэр чи охин. Харин Райнфт яг хүлэн зөвшөөрсөн. Угаасаа охин хүү ялгаагүй айл нь яг өсвөр нас масанд бол тэгэл хүүхдүүдтэй үзэн ядагдал явах нь бол байгалийн хууль юм байна. Жам юм байна. За гэл хүлэн зөвшөөрөгдсөн шүү дээ. Аюу жаажлаа штэ ёо. Тэнгүүд одоо яг тэр өсвөр насны үе чинь бас яг ингээд тэр өсвөр насыг туулж байгаа тэр хүүхдэд дотор яг энэ харилцаа тэгээд хайрыг ойлгох ойлголтод нь асар том өөрчлөлт орж эхэлж байгаа байхгүй тийм. Тийм өөрийгөө ойлгох, өөрийгөө одоо хэддгээр тавих бай. Би чинь тустай хүн байгаад гэдэг энэ төр гэсэн л процесс юм шиг байгаа тийм. Тэгэл амьдралд хандах хандлага, юмыг үзэх үзэл мүзэл нь яг ингээд тогтоол тийгүүд мэдээж ингээд нөгөө бусад хүнийг таалагдахгүй шүү дээ. Бид чинь тэр насандаа маш бийж байдаг болохоор тэгэл жаажилж эхэлдэг. Би тэгээд нэрээ бас энийг амар сандаж яг хідэн нас мастай байсан нь бол сайн санахгүй байна. Гэхдээ ингээд яг өөрийгөө нэг юм хувь хүн гэдгийг ойлгож эхэлжсэн л үе байгаа байхгүй. Тэнгүүд ингээд би яг амар хурж хөөх манай хээч чинь бас ингээд хувь хүн юм биш үү. Зүгээр ингээл ээж гингүүд ингээл бүх юмыг мэддэг чаддаг ингээд супер баатар. Тим юм мэдрэмжтэй байсан байгаа даахгүй бүр ингээд жоохносоо тий. Одоо ер нь бол яг аль болох ирүүл одоо ер нь жоохон нэг юм янз бүрийн тийм хүнд хэцүү асуудал багтай тийм ер нь тийм нормал дуу гэр бүл төссөн их хүмүүс яг тийм л мэдрэмжтэй өсдөг бах тийм. Ээж аав ингээд нэг уул шиг тий эсвэл яг нэг юм бүх юмыг л чаддаг нэг юм супер баатрууд ээж идэг. Тэгэнгүүт ингээд би гинт хөх манай ээж чинь хүн юм биш тий. Манай ээж чинь бас алдаа гаргадаг бас юм өөрийн гэсэн зан ааштай. Тэгэхээр тэр нь заримдаа надад таалагдахгүй сонирн байж болд юм биш тий. Тэгээ би яг нэг ухаарл авч ирсэн амар сандий. Тэр одоо хэдэн ч настай байсан юм байгаа юм бүү. Хөх ээж чинь ганцхан ээж биш юм биш тий. Oh my god. Харин тий. Надад тэгэл бидний хүүхдүүд бас тэгэн штэ. Oh my god энэ ээж чинь бас хүн юм биш тий. Тий. Хөөх нээж чинь бас сайн тал муу талтай бас хүн юм биш тий. Яг тэргээр нь хүлээж авах бас ингээд амар сонин тэгээд нэг юм хэцүү ч юм шиг байсан надад бас ингээд нөгөө нэг ээжийн амьдралыг одоо шүүчж байгаа штэ. Тэнгүү тэндээс чинь шүүж байгаа юм чи алдаа гарч ирэн штэ. Тэнгүү тэр ээжийн алдаа гэж би хараад байгаа тэр зүйлийг хүлээн зөвшөөрөөд явах надаа ингээд одоо бодохоор бол тийм амар алдаа одоо миний амьдралыг эсвэл одоо ингээ хин нэгний амьдралыг амар болгох алдаа биш зүгээр нөгөө нэг одоо миний стандартаар миний бодлоор тэрийг тэгж шийдэж болоогүй юм бах та энэ төр гэсэн зүйлийг нь ингээ харах надаа одоо мэдрэх гэх юм уу жоохон хүнд байсан. Тэгээд тэрий ч амар удаан бодож байгаад гаргасан юм маань болохоор тэр үед манай ээж аав хоёр өөрсдийнхөө хувьд хамгийн сайн гэсэн сонголтыг л хийсэн байгаа. Тэгээд тэр үеийн нөхцөл байдал одоо миний нөхцөл байдлаас шал өөр байгаа. Одоо ингээд нийгмийн одоо ардчилсан нийгэм тогтоод эн чинь ингээд 30 хэдэн жил болчлоо. Гэтэл тэр үеийн нийгэм ямар байсан бэлээ. Тэгээд энэ хүмүүс чинь төрөхдөө ардчилсан нийгэм төрөөгүй шүү дээ. Яг л одоо ингээд тэр нийгмийн тийм өөрчлөлтийн юм байна. За тэгээд тэр үед байсан боломж бололцоо, мэдээлэл хүмүүсийн ингэж хүлээж авах одоо тэр хандлага энэ тэр бүх юмнууд шал өөр байхад яг одоо би байгаа энэ орчин нөхцөл цаг хугацаагаараа амар шүүгээд байсан юм байна гэдгээ бас амар ойлгоод. Тэгээд би бас угаасаа нөгөө нэг амаа хамгсан ч царайгаа хамгиж чаддгүй юм болохоор би чинь тэр жаажилж байгаагаа ээжтэй мэдрүүлсэн л байгаа штэ.
жажлаад байгаагаа. Тэгээд би бас ээжээс уучлалтгүйсэн. Би бас ингээд айгу дутуу боджээ. Тэ та тэр үед та хоёр би ингээл тийм тийхгүй яасан ингээл амар та хоёр лөө ингээл ууралдаг ч юм уу байсан. Тэгээд уучлаарай би бас дутуу боджээ. Тэр үед ч одоо та хоёр тэгээд өөрсдийн чадхаараа л хамгийн сайн сонголтоо л зөвхөн өөрсдийгөө бодоогүй өөр хүүхдээ бодоол хамгийн сайн сонголтыг л хийсэн байгаа шүү дээ. Тэгээд тэрний чинь хүчинд одоо бид нэг ингэ явж ин шүү дээ. Тэгээд ястэй sorry. Кофе хугсан. Я кофе уусан. Одоо ингээд чамайг сонсохоор чи ингээд яг айгу ухаажаал ингээл ээжийг амар сайн ойлгосон яг тийм мачур болсон байгаа байхгүй. Би бол өөрөөгөө яг тийм төвшөнд арай болоогүй. Яг тэр зам руугаа нэг жоохон төгчийн л гэж хэлмээр байна. Одоо стил ингээл би зарим юм дээр ингээл яг тэр жааж хийдэг одоо тий ингэчгүй ингээл амьдралын шүүгээд шүү дээ тий ингээл энэ үед ингэхгүй тий ингэж амьдрахгүй гэл тийм юм бол стил одоо байна уу байна. Одоо 5 жилийн дараа ингээд чам шиг ингээд ухаачсан сууж явах юм уу? Стил энэ хэвээрээ байж явах юм уу? Харжлаа. Цаг нь ирд юм байна. Настайгаж ирдэг юм байна энэ чи. Цаг нь ирдэг юм байна. Тэгээ би бас ээжиг амар за тэгээд юу яадаг гэсэн аахгүй юу? Ингээл манай ээж ч нэг тэр үедээ ингээл амар ховор мэрэгчлээ. Тэгэл ээжэд ингээл айгүй олон боломжууд ингээл яаж хахад тэрийг ингээд өөрийгөө бодоод тий таастай тэрнээс ирсэн тэр урилгыг ч аваад эндээс ирсэн тэр юуч аваад тийшээ ч явах боломжинд яваал тийхгүй яасан ингээл амар тэгэхээр та ингээд өөрийнхөө төлөө байхгүй яасан ингэж мэгэл тэг хэрвээ тэр үед ээж зөвхөн өөрийнхөө төлөө байсан бол би энд ингээд гуцаа сууж авахгүй шүү дээ. тийм тий тэгээ тэгэнгүүт тэр үед одоо өөрийгөө ч бодсон байгаа maybe тийшээ явахгүй ингээд эндээ хүүхдүүдтэйгээ байх нь ч ээжэд сайхан байсан л байгаа. Тэгээ тэр үеийн орчин нөхцөл нийгмийн байдал тухайн үед яг тэ амьдрал тэрийг алийг сонгох уу гэхэд бодож байгаа л хамгийн зөв хувилбараа одоо нэг бодоогүй биш бодсон л байгаа штэ. Надаас ч их л бодсон л байгаа штэ тэ. Тэнгүүд л одоо ингээд манайт нь бид нар ингээл зүгээр өдөр тутмын амьдралдаа ч юм уу ингээд мэдээж хүн өөрийнхөө амьдралыг ингээд янз бүрийн шийдвэр гаргахтаа ингээд бүх талаас нь бодолцож үзэл ингээд нэг юм шийдвэр гаргасан байгаа шүү дээ. Тэнгүүд ингээд амар рандом хүмүүс ирсэн ээ. Ингэж үтсэн үү? Ингэчгүй яасан гэд ингээд ургуу үргээд идэв шүү дээ тий. Тэнгүүд яг хүүхэд нь ирчээ нөгөө амьдралын тэгээд ахаар амар хэцүү байдаг гэсэн баг тий. Хайтай байдаг байсан баг. Оо тэгэл ээж дугаар байдаг байсан. Тэгэл дугаа ах тусмаа одоо би одоо яатчихсан. Тэгээ би харин уучлалтгүйсэн шүү дээ. Айгу харгас байсан байхгүй юу? Айгу даварцсан. Одоо тэгэнгүүт бас яг ингээд яг байгаагаар нь хайрлаж сурж байгаа байхгүй тий. Би одоо сүүлийн үед яг айгу тэрийг амар бодоод байгаа шүү дээ. Ер нь бол одоо ингээл бидний ээж авч бай романтик хос нөхөр найз залуу юу гэдин тий партнерууд ч бай яг үнэндээ хизээч өөрчлөгдөхгүй яг ингээд өөрийн гэсэн тэр зан характер тий ингээд юмнууд нь байгаа тэнгууд тэрийг зүгээр ингээд хүлээн зөвшөөрөөд байгаагаар нь ингээд гоё хайрлаад явах чинь амар том тийм том болсон буюу мачур байх нэг мачур байснаас үүдэж гарч байгаа тийм хүлийн зөвшөөрөх ойлголт юм байна гэж яг бодоод байгаа шүү дээ. Тэгээ тэрийг юу нэг хүн яг хэдэн наснда одоо яг ингээд тэр хосын тэрийг хүлийн зөвшөөрөх яг хэдэн наснд ирдэм болов. Надаа ирсэн болов. Миний бодлоор тэр яг тэр хоёр хүнээс л хамаарах. Би дээр нэг рeel үзсэн аахгүй юу. Нөгөө нэг одоо гаднаа ингээл бас янз бүрийн яг сайн харилцаа сэтгэл зүйн асуудлууд ярьдаг ингээл подкастууд байдаг штэ. Тэрний нэг рeel аль подкаст ахчулаа дээ. Рeel явж исэн. Тэгсэн чинь тэрэн дээр болохоор ингээд хосууд ингээд би биэндээ дурлаад за тэгээд ингээд айгүй юм нэг хим хичээл явагдаж штэ. Тэр чинь пам ирвэхэнээсээ л тархитлогоон доод харвал тий.
Тэгээд honeymoon тэр нэг юм chemistry дээр итгээд ингээд бүх зүйл болно гэж бодоод гэрэлцдэг. Гэтэл ингээд хүнтэй хамт амьдрна гэдэг чинь тэр хүний habitтэй хамт одоо нэг өдөр тутам хийдэг зуршилтай нь хамт амьдрна гэсэн үг ээ. 0-д хэдэн минут суудгуу, хэдэн цаг суудгуу тий. Өглөө хідээс босдгоо. Ажлаа яаж аль цагаар явуулдаггүй, орой хідээс унтдаггүй. Тэр ер нь бол нэх өөрчлөгдөхгүй. Ажилдаа хэрэг анхаардаггүй тий. Одоо ингээл ажилдаа одоо ялангуяа ингээд 30 гарцсан ч юм уу 27 8 гарцсан хүмүүс бол ингээд ажилдаа айгу анхаарал цаг зарцуулаад байж байгаа. Тэнгүүт одоо хин нэгэнтэй уулзраад тэрийгэ болохгүй. 0 суудаг цаг нь багасгүй. Тэр нөө habitude одоо нэг амьдралынхаа туршид ингээд биднэрт ч гэсэн байгаа шүү дээ нэг юм хүнд ядаргаатай байдаг. Тийм зуршлууд байгаа шүү дээ. Өглөө босоод ингээд орой унтахаас өмнө ингээд одоо ингээд миний бол одоо жишээ нь ширээ те хүн харвал бүр стресстэй өөхөх бах уу. Би ширээн дээрээ бүх юмнуудаа дэлгэж ингэж байж санаа амар байдаг. Үүнийг хэрхэн тоос дараад байж байгааг нь харж ээж бүх юмнуудаа нүдэндээ бүртгээ сайхан байдаг. Тэнгүүд энэ ингээл энэ чигээрэл байж байна. За жоохон нэг 20% цэвэрхэн болох магадлалтай. А түүнээс үш энийг одоо би цэвэрч хүнтэй хамт байлаа гэд учиргүй цэвэрлээд эхлэхгүй л байхгүй. Тийм харин хабитуудтэй нь хүртэл хамт байдаг шүү. Тэрийг бас ингэж тооцоолох хэрэгтэй шүү. Гэд ихсэн байсан. За буцан ирлээ. Иргэн ирлээ. За одоо шууд асуу зөө. Юу асуух юм? Чи надаас юм асуух гал юм уу? Тийм. За. Яа. За одоо сая нөгөө дөнгөж төрөөд миний хайр ойлголт юм байсан гэдэг нөгөө нялхаас үе дурслаа штэ. За. Тэгэнгүүт одоо ингээд чи өсвөр наснд очоод өсвөр насны тягаас чиний хувьд хайр гэж юу вэ гэж асуусан бол чи юу гэж хариулах байсан бэ? Өсвөр нас уу? Хөөх юм миний өсвөр насны хайр чинь хичээл штэ. Хичээлтэй хайртай байсан. Хичээлтэй л хайртай хөөхт байсан. Би чи 10 жилдээ хүмүүнтэй үерхэж үзээгүй. Их сургуультай ч үерхэж үзээгүй штэ. Тэгэхдээ одоо хайр гэхэр одоо их сургуульд бол дурлаж үзсэн. Өсвөр насны үед гэхдээ илүү за яг мэдээч хүмүүс ингээ би нэгээ шохорхоо зарим нь үерхэж бариад эхэлдэг тий. Гэхдээ ер нь дийлэнх нь найз нөхөдтэй амар юу гэдэм шүү. За найз нөхөдтэй амар учиргүй хайрлах нь чайшин. Гэхдээ найз нөхөд хүрээлэл гэдэг бол амар чухал гэдэг тий. Яг тэр үед магадгүй яг нөгөө нэг тийм яг нөгөө нэг юуны эсрэг хүсний яг тийм хайр сэтгэлийн хайр бол тэр үед магадгүй нөгөө хүнд яаж харагдах вэ чухал байсан баха. 10 жилд хүнээр хайрлуулах гал. Үгүй хүнд яаж харагдах одоо нөгөө нэг хинд би сайн байх, хин надад сайн байх айгуу чухал гэх юм уу? Тэр гадаад зүгээр яг юм дисплей. Ягаад гэвэл би нэг тийм юм айгуу санаж байна. Нэг айгуу муу сурдаг хүүхэд надад захиа өгөөд. Би айгуу ичиж үлээ. Тэгээ муу сурдаг гэхдээ бас царим мод байсан юм. Нэг айгуу муу сурдаг хүүхэд надад захиа өгөөд. Тэгсэн чинь би бүр амар ичээд. Чи тэгвэл бас амар сошиал статус хардаг байсан биш үү? Царай биш айгуу тийм сошиал статус хэд сурдаг вэ? Чи нэг өмнөх улирлаа чинь дүн сургуультай чи хідэж гисэн бэ. Тэгээд би амар ичиж үлээ бурхан минь. Тэрний чин дараа бас оюутан байхад би чамд өмнө би бас дугаар дээр ярьчихсан баха. Нэг сакс тоглодог айгуу хипхоп. Тийм. Нэг дугаар дээр ярьсан шүү дээ. Би өөрөө айгуу орок хүн байгааддаг. Тэгсэн чинь тэр маань айгуу өмдөн унжсан амар уган хөөрхий гангалаад ирсэн баха. Хамгийн унждаг өмдөө хамгийн хавтгаа малгаагаал өмсөж ирсэн баха. Тэгээд тэгсэн чинь би хичээд уулзахгүй явуулаад. Үгүй гэд. Гэтэ уг нь айгуулаг сакс мокс тоглоо. Амар сакс мокс тоглодог. Сургуулийн хашигшээ мэгшээ намайг ирж үзээч гэд би гэж мэгээд чамааг байтгаа сургуулийн хашигшээ. Сургуулийн шигшээ гэдэг чинь
Тийм сургуулийн шгшээ гэдэг чинь тий нийгмийн статусаар айгүй өндөрт байсан. Банд байсан биз дээ. Банд тийм. Тэгээд гэсэн чинь харин би айгүй юу байсан юм аа. Дутуу бодолтой. Биштэйхний яаж байгаа юм би харин айгүй юм. Дутуу бодолтой хүн бэжээ. Тэгээ рок чинь тэндэл идэв бөгөөд. Би тэнд айгүй орог хүн байгаад байдаг. Услаад хар нүдтэй. Хар нүдтэй. Торон юпг торон трикотой хүн байлаа. Тэгсэн тэнд айгүй хипхоп хүн. Надад сэтгэлээ илчлээд хаана байгаа яваад очив гэт. Би нэг тоолт үзчихлөө зүгээр яаж л та. Тэгсэн чи айгүй ирээд тэгсэн чинь би авч орхосоо хичээд. Хөр хивэд тэр бандыг үнэхээр өвдчихлөө. Тэр хөвгүүнийг уучлаарай. Тийм чи хипхоп хിവэрээ юу? Хിവэрээ байсан ч би ойлгоно. Call me. Яа сакс тоглож байгаа хിവэрээ юу? Тэр нь чухал шүү. Дасгал хөдөлгөөн хийж байгаа хിവэрээ юу? Call me. Одоо бол яг одоогийн наснаас ингээ бодоход ер нь айгүй тийм дэжгүй залуу байх байсан бод. Харин тийм. Яг өөртөө анхаардаг. Тэгснэ. Спорт орж ялдаг. Өөр ингэсэн сонирхол стилтэй. Тийм. Бас сургуулийн хаа шигшээ. Тийм. Юуны ч анги байлаа да мэдхгүй. Өөр сургуулийн хөвгт байсан. Би нэр амир нийтдээ нэг юм амир санчлаа яг юм өсвөр нас мас гэсэн чи. Энэ ихтэй яг өсвөр наснаас арай том болцсон байсан юм. Оюутан байхад манай ангийн нэг залууч гэж те одоо хөвгүүн ч юм уу тухайн үед одоо залуул гэж боддогсэн хөхтэй ч гэж. Одоо нөө юу амир ингээл жим юмд яваал заяа. Тэгээд хэд чинь бид нар чинь баг 20 морьч хүрсэн юм уу чаавас. Нэг 20 морь хавцаал байсан баг. Тэгэл жим юмд явсан ч бид нар пупа юу жим юм аа. Тэгсэн чинь яг нэг тэгж хэлжсэн. Одоо бүр амир чихэн сонсогдоод идэв. За RM чи мэдхгүй лээ. Чи ингээд удахгүй том болохоор ч гэлээ юу гэлээ. Баг юу гэлээ. Чи ингээд хажууд чинь ингээд айгүй баг булчинтлаг айгүй тийм гоё биетэй тийм спортлог хүн ингээд байж залуу ингээд байж хахад ямар баг гоё гэдгийг чи дараа нь ойлгоно ч гэлээ юу гэлээ нэг тиймэрхүү өмөлсөн. Одоо ойлгосон. Би одоо бодох нэ амар ухаантай мэлсэн юм биш үү манай үнд хойд. Одоо ойлгосон. Менеж чинь тий. Тэгээ би чинь нөхөр хүүхэдтэй юм шүү. Хэрэггүй шүү. Бити цолгоо. Гэтэ чи булчинлаг хിവэрээ юу? Сент нүд заахлаа. Oh my god. Тэгсэн чи яваач. Гэхдээ тухайн үед нэр яг жим юмд яваал ингээл тэг менеж чинь тэгээд 20 морин настай жим юм тэр болчин шүрмэс бол нэг сонирн биш шүү дээ. Тэгээд нэр юу сонирн байдаг гэсэн бол зүгээр нь худлаа кул царайлдаг гарууд л гоё гэсэн баг. Тэр үед чинь одоо чи ингээд 20-од насныхаа чи ингээд Райнта танилцахаас өмнөх дурлалуудаа бодцаа юу. За би чамаас асууя л та. Яг нэг тийм болчихлог хүн бол байгаагүй юм байна гэж бодсон биш ээ. За одоо ингэж асууя заа. Чиний ингээд Райнтай танилцахаас өмнөх дурлалуудаа бод би мэдэн штэ. Үерхлөөдөө бод би мэдчихэж байгаа. Тэнгүүд тэр үед бол зарлахгүй байгаа гэж. Тэр үед ингээд яг юу чухал байсан бэ? Надаа нэг юм яг одоо яг саний хэлсэн байхгүй зүгээр нэг юм миний хувьд амар кул гэж боддог байсан. Одоо миний хувьд кул гэж боддог байсан юмнууд юу гэхээр одоо мэдээж ингээд ийм өөрийн гэсэн үзэл бодолтой заяа. Тэгээ тэр үзэл бодол нь яг одоо бодохоор нэг тэнийг чинь байсан байж. Тийм токсик моксик те. Гэхдээ нэг юм бусдыг ингэж дагаж ингэж дагалдан баясдаг биш өөрийн гэсэн үзэл бодолтой. Тэгээ өөрийн гэсэн үзэл бодолтой хүн чинь те ингээд өөрийн гэсэн ном уншдаг, өөрийн гэсэн те хөгжмийн сонирхолтой те. Одоо кул гараад байгаа байхгүй те. Тийм юм амар чухал байсан миний хувьд. За тэгвэл чи одоо салтуудаа бод. Юунаас болоод салсан бэ? Кулээс нь олж ирсэн. Үнэ.
Би тэгтээ одоо ингэж хэлснээр одоо нөгөө нөхрийгөө нэг кул биш гэж хаан бол биш шүү гэснээс. Манай Райн ч амар кул. Тэгтээ тэр үеийн харин кул, одоогийн кул хоёр өөр. Тухайн үеийн тий куулийн стандарт өөрчлөгдөж байгаа байхгүй. Тэ одоо тэгэнгүүт ингээл манитийн одоо ингээл гэр бүл мүлтэй болоод эхлэнгүүт миний хувьд кул гэж байгаа юм одоо тий гэр бүлтэй цаг гаргадаг, анхаардаг. Тэгээ мэдээж өөрийнхөө болон гэр бүлийнхээ одоо яг тэр эрүүл мэнд тий фит байдал тий тим юмыг ингээд priority хамгийн чухал гэж үздэг, тэрэндээ зориулсан шийдвэрүүд гаргадаг тий. Тим хүн кул болчиход байгаа байхгүй. Тийш дээ. Кул үү? Би бас яг л нөгөө нэг өөрийнхөө хэмжээнд кул гэсэн хүмүүнтэй л байжсэн байна уу? Чиний хувьд ямар хүмүүс кул лээсэн? Тэгэл бас яг тийм нэг өөрийн гэсэн нэг юм хатуу нугаршгүй хугаршгүй зарчим баримталдаг зүйлтэй. Тэрийгээ дагаад ёстой нэр уншдаг ном, үздэг кино, сонсдог хөгч маань нэг тийм. Тэгэл ингээд нөгөө ямар дуу сонсож байгаа амар чухал байдаг байсан. Харин тийм одоо бодохоор нэг л их дуу муу солилцоо. Дуу муу солилцоо. Oh my god. Тэгэл явуулсан дуу муугийн амар сонсож мансаал. Тэгэл асууж байгаа асуулт ямар хамтлаг сонсдог вэ? Тэгээд одоо тэгсэн чинь надад гоё кул санагдчихж байгаа юм. Одоо хүүгийнхаа өнөөдөр баас нь ямар байсан гэдгийг асууж байгаа надад кул байгаа байхгүй. Одоо надад бас кул байх чинь шал өөр болчиход байгаа байхгүй. Тийм. Тэгээ тэр 20-од насны хайр дурлалч үнэхээр галгалсан. Юу тэгээд одоо хайр л байвал би биендээ хайртай л байвал бусад бүх зүйл хамаагүй. Айгуу тийм омглон гэх юм уу нэг тийм хайр сэтгэлийг бас ингээл үдсэн л байгаа хгүй 20 насны хайр сэтгэл бол үнэхээр тэгэл одоо муудалцж байгаа юм момч бас айгуу сонин штэ эвлэрж байгаа ч гэсэн бас айгуу сонин. Гэхдээ ингээд тухайн үед хүүхэд тэгэл тэр чинь амар чухал юм байгаа байхгүй юу? Тийм. Тэгэл ингээл одоо бол ингээд яг хайрыг юу гэж боддог болсон бэ, болж байна вэ гэхээр тэр хүн өөрийгөө яг юу гэж үнэлж байна. Амьдралд яг ингээд энэ харилцаан дээр ямар үнцийг өгч байна. Тэрнийхээ төлөө асуудал гарвал яаж шийдэж байна. Энтэр гэсэн зүйл амар чухал болчиход байгаа байхгүй тий. Тэр үеийн үед чинь бол одоо өмнөх тийм хайр сэтгэлийн ойлголтууд ч юм болохоор арай нэг юм уран зохиолын маягийн. Одоо нэг Ромео Жюлетэ хоёр тэр үед тэгэж тийм шийдвэр гаргаагүй 30 гарсан бол бидэртэй л адилхан токсик осууд штэ гэдэг шиг. Тий. Яг. Тэр хоёр 16 эсвэл нөгөө Титаникийн хоёр тий. Манай Ромео Жюлетэ агуу хайрын, ариун хайрын илэрхийлэл болсон тэр хоёр маань зүгээр л 16 17-тэй л байсан байгаа байхгүй юу. Түүнээс тэр хоёр маань бас 10 жил үерхэд үр хөвгттэй болоод амьдэрсэн бол бидний тулдгийг тулаад тогоо шанганы хэрүүлээгээ явж байсан бол тийм явж байгаа шүү дээ. Тийм. Хөөш Ромео энийг уугаа гэснээс аяга угаасан. Хүүхдийнхээ памперс Жулиата над памперсын солио шүү дээ чи. Чиний тэр Жулиата гэдэг нэртэй чинь тэрэндээ л яд юм байгаа. Чи Жулиат ч тэндээ л байт юм байгаа. Ингүүд бас амьдралд бас те манай хинд бас Жулиат биш Магдалина гарч ирэх байсныг бас үүсэхгүй шүү дээ. Магдалина ч зайлаа. Тийм тэгэл нөгөө нэг тэр үеийн хайр сэтгэл чинь тэндээ ингээл асаал ер нь бол ингээл амар асан гутал амар унтраал ингээл дуустдаг байх нь л яг тэр 20 насны хайр одоо тэр нөгөө нэг maybe зарим хүнд 10 хэдэн насны хайр майрных нь утга учир юм шүү. Амар юм дүрлэлтсэн тийм. Тэр ч одоо тэгээд хайр нэг л төрлийн хайр шүү дээ. Дурлал юм шүү тийм. Гэхдээ тэгэл бас л хөөрхи хайр шүү дээ. Хайртай л байсан шүү дээ. Байдаг шүү дээ. Байсан шүү дээ. Хөөрхи юм. Харин тэгэнгүүт одоо бодхолоор ингээд юу юм шиг хэрнэ. Гэхдээ тэр үед амар хайртай байсан амар хайртай л байсан л байгаа шүү дээ.
Тэ бүр ингээл тухайн үед юм мэдрэмж бол үнэн л байсан баг. тийм тэнгуут харин одоо ингээд нөгөө нэг хайрын тухай ойлголт үнцэн юмнууд чинь ингээд өөрчлөгдчихөд байгаа байхгүй. Тэнгуут maybe одоо 20 настай хийнийгэнд одоогийн бидний ингээ хайр гэж байгаа юм амар боорын те. Юу наадах чи хайр юм уу баг. Зүгээр л одоо хамтран амьдрал тийм баг нэг юм гэрээ байгуулсан хүмүүс юм биш үү гэж харагдаж болно шүү дээ. Одоо ингээл амар асаж буцалж ингэхгүй. Тийм. Тэгэнгүүт одоо ингээл за жоох хүүхдтэй ингээд хүмүүсийн амьдрал нэг өөр. За тэгээд хүүхдүүд нь ингээд том болоод өсвөр нассуулаа. За тэгээд зүйлдээ бүр ойтон болоод ингээд гэрээсээ яваад эхлэхээр бас тэр хоёр хүмүүсийн харилцаа бас нэг өөр төвшөнд очиж. Одоо 50-тай хосуудын хайр бас өөр байгаа шүү дээ. 50-60-тай хүмүүсийн. Тэгэхээр ингээд хайр чи ингээд зүгээр л өөрчлөгдөөл одоо тэр нэг үнцний өгч байгаа юм хэлбэрээ байнга өөрчлөөл тэрийг нь ингээд юу яагаад авах юм шүү нутгшуулаад авах та юм шүү. Тэ хайр гэхээр айгу бас сонирхолтой ойлголт юм шиг тийм. Дээр бас би нэг найзтайгаа sorry. Зүгээр. Найзтайгаа ярьчихсан чинь бид хоёр тэгэж ярьсан хгүй. Манай тэр найз нөгөө нэг залуу байхдаа юм амьдралд нь гарч иржсэн эрэгтэй хүмүүсийг яагаад ч юм бодсон гинэ. Тэгээ одоо ингээд бодоод үзэхээр тэр эрэгтэй хүмүүс ингээд айгүй юм husband material ер нь айгүй л нэг юм сайн хүн бөгөөд жоохон уйтгартай хүн биш байсан. Уйтгартай л ахгүй юу жоохон. Тэнгүүт ч одоо 21 хэдэн наснд уйтгартай хүнээр яах вэ дээ. Тэгээд одоо цадах чинь бодоод тэр үед яагаад тэр хүн надад тийм тэг санагдааг юм бол яагаад тийм одоо сайн хүмүүсийг би тэгэж нутгшуулж чадаагүй юм бол гэж бид хоёр айгүй тийм амар бодсон тийм яагаад нутгшуулаагүй юм бол гингүүд харин яг тэр үед нөгөө нэг хайрлахыг хүсэж хайрлагдахыг хүсэж тал нь л биш байсан юм шүү тий. Тэгээ чи дандаа тэгэж хэлдэг шүү дээ. Чи ингээд хайр сэтгэл бүтээд болоод байгаа юм чинь зөвхөн ингээд хайртаа биш ээ. Энд чинь ингээд маш их хүчин зүйл одоо цаг хугацаа таймын таарах, нөхцөл бүрэлдэх гэсэн ингээд амар олон юм байдгаа гэж чи дандаа хэлдэг шүү дээ. Тэр бас ингээд айгу ойрын үед айгу үнэн санагдчих واخхой. Айгу бодогдчих. Чиний хэлсэн үггүй нэр. Ухаантай хөш гэж. Тийштэй тэгээ нэг аз цаг хугацаанд тохирон бүрдэх гэж нэг гоё үг шүү дээ. Тохирон бүрдэх гэдэг юм чинь бас энэ амьдралын айгүйх хэмиг шийдэт байгаа маа гэж би бодоод идэгий. Тэгэж бодохоор би яг нэг юм хувь заяа, хувь төр гэдэг юмд итгэдэг хүн шиг сонсогдоод байгаа байхгүй юу? Тэгтээ нэг итгэдэггүй шүү дээ уг нь. Би гэхдээ сүүлд бас итгэсэн. Тийм үү? Зүгээр заяаны хэн зам дээр гэдэг юм дээр итгэж байна. Заяаны хэн зам дээр зүгээр тэр нөгөө нэг учрал тохиол гэдэг зүйлд амар итгэсэн гэх юм уу? Одоо ингээд магадгүй Азийн уран зохиол, Азийн яруу найраг, Азийн философи одоо нэг юм юунд чинь тэр хувь тохиолыг бол ингээл кино, шүлэг, дуу, яруу найраг бүх юмараа л гаргадаг шүү дээ. Тэр нөгөө нэг ханцуу шүргэгтүүдэд урд насны ерөөл бий гэж мэгэл те. Одоо та хоёр өөрсдийнхөө 40-тэй үеийн юугаа яаж одоо төсөөлж байна? Харилцаагаа юу? Тэст бүүм хүсэл байна уу? Тийм баймаар байна гэсэн. Яг миний бодлоор одоо яг ингээд бүх ингээл гэр бүлүүд хосууд тус ингээл хүүхдтэй болыг шийдсэн хүмүүсийг нэг даван тулдаг л та тийм. Одоо яг нөгөө жоохон хүүхдтэй байх амьдралын мөчлөгч нь бас айгүй хүнд хэцүү үе байгаад байгаа байхгүй яг амар аз жаргалтай дэндүү гоё сайн сайхан үеуд ч байгаа. Гэхдээ
айгу том тийм даваал байгаа юм л та тий. Асуудын. Нөгөө тэнгууд одоо за 40 50-тай болоод эхлэхээр яг одоо энэ үе маань дуусчих штэ тий жоох хүүхэдтэй байхгүй. Тэгтээ ингээд аль хэдийн ингээд том болцсон арай шал өөр асуудалтай хүүхэдтэй болцсон байна штэ тий. Тэгтээ яг уу стил ядаж өөртөө гаргадаг цагтай тэгээ хоорондоо хосны хувьд гаргадаг цаг гаргах боломжтой нэг тийм үе арай амьсгалах тийм боломжтой үе ирсэн байх бах л гэж найдаж байна. Одоо бол тэгэл нэрээ зөвхөн жинхэнэ ялах хүүхэдтэй тэгэл жинхэнэ яг хүүхдээ яаж эрүүл саруул айтайхан шиг том болох чухал гэдэг юм ил анхаарч ин бит хоёр. Тэрнээс биш яг үнэндээ бит хоёрын харилцаа яаж ийж ингээд нэг тийм бодох цөхөөж чадлах. 13 дахь асуудал болсон гэж юу? Тий 13 дахь асуудал. Тэгээд яг уу бит хоёр сүүлд бас айгуу тэгж ярьсан юм л та. Одоо ингээд яг бит хоёрын бас нөхцөл байдал ингээд жоох хүүхэдтэй болчоод Монголоос нүүцэн. Тэгэнгүүт одоо энд бид нэр ингээ Америкт амьдарч байгаа ч гэсэн манай нөхрийн Райны ээж аав нь гэр бүл нь бүр өөр мужид бүр өөр хол газар амьдардаг. Тэгэхээр ингээд бид нар яг энд бол ингээл яг зөвхөн бид нар л байгаа байхгүй. Тэгвэл яг нөгөө гэр бүл найз нөхөд ойр дотны одоо нөгөө спорт систем байхгүй. Тэгэнгүүт одоо ингээ яг хоёр хүний нуруунд дээр ингээд асрах ачаа ирж байгаа байхгүй. Хүүхдээ эрүүл саруул өсгөн тэгснээ ингээд тэг ар гэрийнхаа санхүүг болгоно тэгснээ ингээд одоо яадын гэр бүлээрээ нэг цаг чанартай цаг хугацаа өнгөрүүлэх нэг хэрэгцээ байна. Хосын хувьд бит хоёр бас харилцаагаа нэг авч явах тэг айтайхан нэг тордоод ах хэрэгцээ байна. За тэгээ хувь хүний үүднээс би ч гэсэн тэг өөрийгөө хөгжүүлэхдээ өөрийн гэсэн найз нөхөдтэй болох ганцаараа одоо хийх хүсэж байгаа юм а хийх ч юм уу. Ингээд ингээ асар хэрэгцээ юмнууд ингээд байгаад байгаа байхгүй. Гэхдээ яг одоо тэд нар бол ингээд бас 13 дахь асуудлууд л болчиход байна. Хамгийн наад зах нь бол ингээд хүүхэд. Одоо бол бит хоёрын хамгийн нэмэр нэг асуудал бол хүүхэд л байгаад байгаа юм л та. Тэгээд яг хуу сүлд хадмууд ирээд сайн нөгөө Christmas шинэ жил энэ төр гээд бахан баяр болж байхад хадмууд ирж манад хэсэг байсан. Тэгэхэд амар гоё яг юм амьсгалах юм орон зайтай болсон байхгүй. Одоо ингээд манай хадмууд ч бас айгу тусч. Тэгээд тэр чийстэ хамгийн гэрээ ажил туслал тэгэл хүүхд харж марж өгвөл. Тэгээд бит хоёр чинь тэр хооронд нэг бас ганц хоёр болзоонд явбоо. Тэгээд айгу гоё исэн. Тэгэл бит хоёр за хоёлаа ингээд одоо хүүхэд нэг нас ч хүрлээ. Тэгээ нэг нас хүрсэн чинь нэр ингээд амар юм том хүүхэдтэй болсон юм шиг сан. Нөгөөх нь өөр хамтдаг стил нэг настай нэг жоох юм байхад тий. Гэхдээ ингээд нэг юм ингээд өмчин ингээл би нэг зүгээр хүнд үлдээгээд явхад ч гэсэн ингээл айгу хорогдоол байдаг байсан. Одоо бол ингээд амар том болцсон мэдэгдээд байгаа учраас ингээд ядаж нэг ганц хоёр цагаар ч гэсэн одоо өөрсдийнхөө хосын харилцаанд ингээд тус дэмтэй байлгахын тулд хүүхдээ одоо бэйбиситер аваад нэг ганц хоёр цаг ч гэсэн өөр хүнд харуулад бит хоёр ингээд бүр цаг гаргаад ингээд гарч явж хоорондоо чекинг хийж явах хэрэгтэй юм байна гэд. Тэгээ бит хоёр сарда чад дор хаяж нэг удаа тэгээ бүр боломж нь байх юм бол ядаж 2-7 хоноод нэг удаа хоёлаа болзонд явж ий гэж тохирсон байхгүй. Тэгээд тэг хамгийн сүүлд бол баг миний төрсөн өдрөөр нэг гарсан юм байна. Тэгэл айгуу гоё исэн. Тэгээд бит хоёр учиргүй ингээл амьдрал нухагчаад байгаадаа биш зүгээр л яг тийм жоохон тийм боломж одоо зүгээр гэрээсээ гараад хүүхдээ яах вэ мэлээ гэж бодохгүй яг нэг цаг блоклогдсон тэнд ингээд зөвхөн би биендээ анхаарад за чи яаж ийн би яаж ийн тэг зүгээр ингээд emotionally би бингээ чек ин хийдэг тийм юм хэрэгтэй юм байна гэд. Тэг яг байнгын тэгэл уулзаал байнгын филинг яриад яг мэдээч хэрэгцээтэй бүр ингээ ярихаас аргагүй болцсон үе зөндөө байгаа. Тэр үед ингээ сайхан бүгдийг гаргаа ярьчин. Тэгэд заавал тийм биш үеүүдтэй юу яа гараад ингээд гоё фан хамтдаа have fun бай. Одоо тоглолт үздэг ч юм уу. Одоо яад ин тий зүгээр нэг тийшээ гараад халахдаг ч юм уу гэ зүгээр л хамтдаа хүүхэддэг уу нэг ганц хоёр цагийг ингэж өнгөрүүлж явах ёстой юм байна гэл ярьсан. Тэгээд одоо бэйбиситер хаа мөнгөийг л одоо олох хэрэгтэй
Жохон бахад нэг тийм нөгөө нэг ер нь ингээл хүүхэлтэн кинон дээр, Disney кинонууд дээр тэгэл янз бүрийн ер нь бол кинонууд дээр айгу тэгдэг ус ш нөгөө нэг орой ингээл хүүхдээ найныг хараал тэгэл аав ээж хоёр нь ингээл гоё хувцас өмсөөл ингээл гараал ямар нэг тоглолт моголт үздэг. Тийм зураглал нөгөө Монголд ч ингээд одооноос л найны мани гээл ингээл хэдхэн жилийн өмнөөс л тэгж байгаа болохоос биш. Жохон бахад хэрэг харах надад амар сонирн мөртлөө гоё байдаг байсан. Нэг ингээл үгүй одоо нэг тиймэрхүүлэн болох гэдэг нь энд. Тэр ягд чинь гээвэнд чамайг ярьсан чи санагдчихлаа. Одоо тэнгүүд ингээл манай Монголд гоё одоо яг бас манай Аз соёлч тэр нэг гоё юм ингээд дандаа сайхан өнөр бүлээрээ божигналтаал тэгэл одоо заавал нөгөө зүгээр гарч орох хүүхд харах марах гэдэг чинь яг мэдээж тэгэл зохицуулах шаардлагыг байгаа. Тэгтээ боломжтой байгаа хгүй. Энд бол нэрнгээсээ ингээд хүнд мөнгө төлж ийж л хүүхдэд харуулж тэгжиж. Тэгээд ихэнд тулд чинь бид хоёр зүгээр өмнө нь ингээ хүүхдгүй үед ингээл хоёлаа гараал хоол иднүү яаднуу ингээ нэг юм тодорхой хэмжээний зардал байгаа шүү дээ. Одоо бид хоёр бол гарахын тулд цаг хугацаа санхүүгийн хувьд өмнөхөөсөө даблцсан ингээд юм зарцуулах хэрэгтэй. Мөнгөний хувьд ч тэр цаг хугацаа ингээд тэгээд яг тэр гарч байгаа нэг цагаа бид хоёр ингээд амар сайн ашиглах хэрэгтэй байгаа байхгүй. Тэгэхгүй тэгээд тэр цагийг чинь зохицуулах гэж жасар хэмээг давхар зохицуулж байгаа шүү дээ. Тэгээд тэгтээ энэ бол worth it. Ингэж одоо би биетэйгээ ингээд connected байх юм байна гэдэг. Тэгэхгүй бол одоо яг нэг хадмууд ирэхээс өмнө нэг сар бол ингээд өвдцэн. Тэгээ би чинь ингээд 100% хүүхдээ хараал гэртээ байгаа шүү дээ. Тэгэл 100% яг хүүхдээ харж гэртээ байгаа ээжүүдийг бол би амар сайн ойлгож байна. Тэгэнгүүт ингээд би чинь ингээд одоо 7 хоногт би доор хаяж нэг удаа гэрээсээ ингээд гарах хэрэгтэй юм байна. Гэрээсээ гараа нэг жим худлаа унд нэг тасгал масгал хийл төмөр өргөд автлаа тэ нэг өргөдөг юм шигтэй. Зүгээр ямар нэгэн байдлаар ингээд гэрээсээ гараад ганцаарх наа ч юм уу тэ эсвэл өөр нэг хүмүүстээ хүүхдээсээ зүгээр холдоод брейк аваад байснаар ингээд тэр миний ингээд сэтгэл зүйн хувьд надад айгүй дэмтэй байгаа байхгүй. Тэгээд яг тэр хадмууд ирэхэн өмнөх сард өвдсөн учраас юм тэгж гэр орноосоо гарах тэгэл хүүхдээ ингээл аль болох их момын өгөөл ингээл идгэх гэл тэгээ өөрөө ч гэсэн нэг юм аимшигын царайлцсан юм явж байгаа шүү дээ. Тэгээд нэг сар ингээд дан гэртээ өвдсөн ингээд бүх мууд зүуд унтсан. Тэгээд бүр амар disconnected байсан байхгүй райнд дээр. Бараг хоорондоо нүд рүүгээч баг хараагүй ингээд тэгээ баг орой ингээл райн ажиллаад тараал ирээл бас ядарсан л байгаа шүү дээ. Тэгэл бушуухан хүүхдээ унтуулчаал бид хоёр хоёлаа нэг өөрсдийнхөө үздэг шоу мов юмыг үзэл тэгэл баг нэг мэтгэд ингээ нэг нь унтаж мунтаад ядарч матарсан тий хоорондоо ингээд дүүр нэг юм roommate шиг болсон. Тэгэл нэг тесэрж аваал хархирж аваал тэгэл нэг болцоонд явуулахыг болчихсон шүү. Тэгтээ одоо нэг үе байнга тэгж яахгүй бол ингээл хоримтлагдаал ингээл нэг хугацаанд уртсаал байх тусам тэгээл байх юм байна. Тэгэд энэ харилцагч нөгөө байнга тордож явахгүй бол болохгүй юм байна уу. Одоо шууд рекламны пауз явуулах шүү заяа. Тийм энэнд чинь юу яах гад нөгөө нэг манай найз бит хоёр чинь хүүхэд харах үйлчлэгээтэй салон нисэн байхгүй юу? Тийш дээ одоо ийм сайхан үйлчлэг авах чинь тийм хүүхдээ харуулад ээж аваад болцдог юм байгаа. Тийм. Яг уу оройн цаг магаар манайх 8 хүртэл ажилладаг болохоор 8-аас хойш мэдээж хүүхд харахгүй. Гэхдээ яг нөгөө нэг энд хичнээн нөгөө нэг аав ээжтэйгээ байгаа аав ээжийнхээ тусламжийг авч болох ч гэлээ гэсэн зарим тохиолдолд одоо ингээд ганц 2 цаг хүүхдээ хүнээр харуулах гэж одоо цаад гэртээ байгаа хүний гэртээ авчираад эсвэл аваачиж өгөөд тэгээд ингээхлээр чи ингээл амар их ажил болдог болохоор манайх чи хүүхд харах үйлчлэгээ цагийн 25,000 байхгүй. Тэгээд заавал манай дээр үйлчлэгээ авах шаардлагагүй. Ирээд хүүхдээ үлдээчихэд яваад өгч болно. Одоо өдрийн нөгөө нэг нэр хүүхдийн хүүхд харах үйлчлэгээ тийм авч болно хамаагүй. Тэгээл тийм хүүхдээ өгчөөд тэгээд найзтайгаа уулзаад кофе уугаад кейк идчихэд найзтайгаа сайхан юм аярчаад эсвэл нөхөртөгөө нэг кино үзчихэд ороод ирж болж байгаа байхгүй. Тэгээд бүр эсвэл хүүхдээ өгчөөд өөрөө одоо гоо сайхан маникюр, педикюр юуны одоо бүтэн биеийн байраа
өөр одоо ямар үйлчлэг авмаар тэднийг авчиж болно. Тэгээ манад чинь тогтмол 2 сартаагаас хойш одоо манай тэр хүү чинь 7-8 сартай болцсон. Тийм хүү тогтмол ирдэг хүү байдаг юм. Тийм 7 өдрийн 2 өдөр өгөөд ээж нь ажиллаа идэг. Манай Тягийн маань энэ яриад байгаа салон болохоор Me Time гэдэг салон байгаа. Тэгээд сонирхож байгаа хүмүүсээ бол бас Me Time гэдэг сошиал медиагаар хайж болно тийм. Me Time Mom Care гэдэг. Хаяг нь болохоор Хүннүү 22 байгаа. Тийм тэгээд бас яг ингэж бодоол нээсэн л тээ. Тэгээд одоо бас нөө өвөл бас хүүхдээ наашаа цаашаа. Гэхдээ яг хүүхэдтэй л байлаа манайх. Манайх бас нэг зэрэг олон хүүхэд авах жоохон сонирхолгүй. Жоохон VIP маягийн. Нэг цаг дээр олон хүүхэд авдаг байхгүй юу? Яах ханаа томны үед яах ингээ. Тэг хүүхдүүдэд зөрүүлж мөрүүлж авчдаг. Одоо тэгээд дулаан орж байгаа юм чинь сайхан гадуур жоохон алхангаа хүүхдээ манад өгчөөд өрүүлжлүүлээд алхаад одоо туртаа ямар хийгээд зүгээр ганцаараа тий хамаагүй фитнес мэдстэй явчаад ирсэж болж байгаа байхгүй. Өөртөө яг тэр цагаа гаргаад тэгээ өөртөө цаг гаргаарай гэд Me Time гэд нэр өгсөн. Одоо тэгээд нэгдээ 7-8 сар болчихно. Одоо л нэг жоохон жигдрэх юмдаа орж явах шүү байна да. Яг ийм юмнууд ингээд зүгээр хальт хангаа харахад ингээд зүгээр гэрээсээ 7 хоногт ганц цаг гараад хүүхдээ үлдээгээд ингээд явах нэг чухал биш юм шиг санагдаж байгаа хэрнээ амар чухал юм байд юм бэ. Тэрийг одоо биеэрээ амар сайн ойлгож байна. Тэгээд тэгснээрээ тэр чинь ингээд зөвхөн ээжид биш тэр гэр бүлийн уур амьсгал тэр чигээрээ ингээд эргээр нөлөөлөх зүйл болчиход байгаа байхгүй. Амар. Тэгэхээр энэ дээр бас ингээд айгуу сайн хүмүүс анхаарч явах хэрэгтэй юм байна. Би ч нөгөө төрөөд ковид болсон. Тэгээ ковидын үед чинь хөл хорой бүх юм хаалттай. Юун гараад ороод ирэхдээ өөрөө ковид тусаад ковид авчираад юу цонхон голох орчил ковид нисэж орч ирэл хүүхдээ минь өвдөхгүй тав шиг санагдал. Дэлгүүрээс авчирсан юмнууд хүртэл те. Тийм штэ гадна талын ковид наалтцсан ороод ирж байгаа юм шиг. Тэгэж юугаар ягаал тэгэж телевизээр ягаал н орж ирсэн бүх юмнуудаа санитайзаар ариутгах гэж арчаад л үүдэндээ арчаад. Йоо одоо бүр ёо. Угаагаад л те. Йоо амар үе байсан. Тэгээд нөгөө гэрийнхаа хаалганы гаднаа нөгөө нэг уловч маск бэйлийн тэр хаях уут гэрийн гадна байждаг. Тэгээд тэр мэрэгээ гаднаа хайчаад ордог. Тэгээ гэрийн үүдэн тийм. Манайд чинь би ч нөгөө нэг яг Америкаас очиж дөнгөж Монголд очиод 3-7 хоногт очиж буудалд карантинлагдаад тэг хамгийн амар нь тэр буудалд нь хоол өгөөд тэг хаалга тогшчоод тэг хоолоо авчаад ингээ хаалга хангууд нөгөө хүмүүс нь буцаж ирснээ тэр хаалга мал хамаг юм ариутгадаг. Тийм ээ харин тийм үе байсан шүү дээ. Бид нар тийм үеийг туулсан шүү дээ. Тэр үед найз нь төрөөд удаагүй байсан гэж боддоо. Йоо. Брэм. Бенжер. Амар шүү яа. Гэтэ юм гараад найз нөхдөдтэйгээ уулзаж фитнесээр нэг цаг хичээллэх болцоонд явах. Зүгээр алхах. Йоо тэр чинээр утгаараа 13 дахь асуудал байсан баг. Тэгээд нөгөө өглөө би 5 цагаас мэрэгний гадаа гарахд байсан. Хөнгүү. Тэгээд өглөө 5 гээд босоод хүүгээ агаарт гарах гэж. Тэгээд гадаа нэг 30 минут хөнгүү ковидгүй. Хөнгүү ковид байхгүй багт. Тэгээ манай улсын бодлого бас харгас шүү яа. Хувийн машинаараа явхлаар ковид тусна гэсэн автобус яваад ич энэ. Айгуусаа амар эвгүй л огтой. Тэгээд төрөөд удаагүй хямралтай байж ядчих чинь тэр нөгөө нэг юунуудын бодлогуудыг бас сонсож бас хямарч. Йоо тэгээд нэг хүн яагаад нэг тоглолт үзээд юутаага маршруттайгаа зарлагдаагүй юу? Тэр чин хамгийн анх ковидыг оруулж ирсэн гар үстэй. Йоо тэгэл бүр тэдэн цаг тэдэн хажуугаар тийм явсан байд гэх. Тэгэл oh my god тэрний хажуугаар би ч гэсэн явсан. Оо тэгэл. Тэр хүний агаараар би амьсгалсан байна гэх. Тэгэл юу яагаад орцоор шинжилгээ авна гэл. Гэрээсээ гараад. Яа одоо бүр бодохоор кино юм ааш. Тэг гараад хамарлууга хатгуулаа. Хөө энэ Me Time шиг одоо ийм хүүхд харах үйлчилгээгээд ийм имийг нэрээ ингээд бусад газрууд манад бас ингээд
хүүгийн дэлгэрүүлвэл тий. Тийм газар байд юм бэлээ. Хоёр салбартай. Тийм зөвхөн хүүхэд хардаг. Тэгээд насны хязгааргүй баг 0 сартаас хэд насч үлээ дээ. Насны хязгааргүй айгүй олон хүүхэдтэй. Тийм газар байд юм бэлээ. Одоо жим дээр яг хэрэгцээ нь одоо хэрэг байхan сайн мэдэхгүй л юм л да. Гэхдээ одоо энд би нэрээ нэг хүүгээ нэг газар нэг daycare-д нэг яг хүүхэд хардаг юм нэг цаг үлдээж үтсэн амьдралтай аваагаа зөнгөрсөн 7 хоногт. Тэгээд хөөрхий нэг юм бэжлээсэн. Тэгээд солигдог үерсэн гэж. Тийм. Нэг яг хөвөрөлжсэн. Юу яагаад энд болохоор нэг юм gym одоо community recreational center гэдэг одоо спортын балдаржуулах төв. Одоо нөгөө дүүргийн балдаржуулах төв гээл хэдэж шүү дээ. Яг тийм л гэсэн үг байхгүй юу? Тэгээ тэндээ нөгөө усан бассейн, gym тэгээ нөгөө нэг хадан давирдаг нөгөө climbing энэ юу байдаг. Тэгээд тэндээ тийм daycare-тэй. Одоо хүүхэд харах үйлчилгээ байж идэм билээ. Тэгээ үнэн ч гэсэн амар боломжийн. Тэгээ би чинь одоо ингээд нөгөө нэг 7 хоногт ганц өдөр ингээд нөгөө гарах нөгөө норм авах гал ингээл райны хүлээгээл ингээл ажиллана ингээл амархын хүлээгээл ингээл бийждэг байхгүй. Тэгэнгүүт одоо тэр daycare-нд гайгүй болоод ах юм бол заавал хүлээлтгүй бит хоёр очиод би тэгэл хүлээгүүх тэнд ганц 2 цаг үлдээчихэл өөрөө сайхан жим хийдгсэн ч юу ядгсэн ч тэрнгээр байж хагаад хүүхдээ буцаагаад аваад явчих болох юм бэл. Nice. Тэгээ цагийн хэдий? Цагийн 10 үгүй нийт 2 цаг тэгээ $10. Оо. Боломжтой. Тийм. Маш боломжтой. Айгуу зүгээр. Тэгээд яг энд чинь нэг үндсэн daycare гэдэг одоо өндөр өнжүүлэх цэцэрлэг гэх юм уу юу ч юм бол яг тийм улсын цэцэрлэг гэсэн юм байхгүй дандаа хувийн төлбөртэй. Тэгээд тэр нь одоо мэдгүй Монгол хідэн сая төгрөгч болоод байгаа юм. Би одоо бүр монгол зонглоор шилжүүлэхээр яг цус харах гээд шилжүүлэхэ болцсон шүү дээ. Тэгээ яг нэг тиймэрхүү юм хумаар өөрийгөө жоохон речарж хийгээд нэг жоохон тэгэхгүй гэртээ авгаарах гэдэг байхгүй. Авгаарах гэдэг нэг бас нэр том юм байна. Тийм бид хоёрын дундаа яргалдаг авгаарах гэдэг. Тийм манай авгаарах гэдэг нэр томьёолыг одоо тодорхойлох юм бол ер нь бол өөрийгөө үзэн ядаад өөрийгөө үзэн ядснаас болоод бусад бүх юмыг үзэн ядах байдал юм уу да. Бүх нөхцөл байдалд уурлах тий. Уураа гаргах. Тэгээд өөрөө ингээд нэг юмны хохирогч болсон тий. Явдаг нэг тийм явдаг уур болсон. Тэгэл ингээл уурлал уцаарлал нэг юм хүний өмнөөс амьдарч байгаа юм шиг нэг тийм. Тэгтээ угаасаа яг тийм нөхцөлд орд юм уу хүмүүс. Ордгоо. Бид хаяа тийм болдгоо. Бид хаяа авгаардгаа. Тэгээ яг авгаарах гал хэлмэ. За яг авгаарлаа шүү. Одоо нэг жоохон речарж хийхгүй бол бүр яг самарлаа шүү гэд. Тэгэл авгаарлалтын хохирогч нар ингээл нэг настайгаас ихсүүлээл. 31-2 настан хүртэл байна энэ дотор гэжнээс. Тэгээд тэр чин гэхдээ бас хүүхэдтэй болохоос өмнө ч гэсэн тохиолддог штеп. Хамт амьдарч яхад авгаар штеп бас. Зөвхөн хүүхэдтэй болчоо тэгээд амш те. Хүүхэдтэй болохоос өмнө ч гэсэн ингээл яа ингээл одоо тэр гэртний ганцаараа хөдлөж байгаа юм шиг санагдал. Тийм. Гэхдээ аваарах гэдэг ойлголт чинь бас бүр ганцаараа амьдардаг хүнд ч тохиолддог үстэй. Тэгин чиг шиг ямар ч ингээд ирч хүчийг нэрэггүй болоод тэгээд ингээд өөрийгөө зядаа гэрээсээ ч гарахаас дургуурэ. Тэгээд ингээд тэгээ гарахаараа найзууд аваарах гэдэг нь одоо яг л тийм тэгэл гэртээ яг ингээд авгаашгал ингээд байж байна. Авгаа гэнэ үр хамтан тэр үгүй авгаа нар гэсэн нэг авгаа сууж байна би болоо. Тэгэл одоо энэ бүх юмнуудаа ингээл одоо хамтдаа даван туул жагаа чинь л одоо та хоёрын одоо буцаа сэдв рүүгээ ороход одоогийн байдлаар хайрыг харж байгаа өнцгч юм биш үү те. Тийм. Одоогор бол нэрээ хамтдаа энэ бүхнийг даван туулаад байж байгаа нь одоо нөхрийгөө хайр үрж ийн гэх юм уу? Тэрнээс шучраггүй кулрээл байгаа юм бол алгуу. Нөгөө
20 насны стандартаар бол кул биш байна гэсэн. Одоогийн стандартаар бол гэхдээ кул байна тий. Тэгээ одоогийн стандартаар бол яах вэ? Тэгтээ заримдаа дургуур хэрэгтэй маа. Гэхдээ одоо чамайг подкастыг чинь бичүүлээд бас кул л бол байгаа юм биш үү цаадах чи хүүгээ. Яагаад? Хүү тулаад. Нэг морлон чарлан болохгүй л шүү. Сүүлийн үед нь орилол идэх болцсон. Тэгээ гайгүй л шүү. Энд чи одоогийн байгаа кул юм биш үү те? Харин. Одоогийн миний байдлын кулээ би бас жоохон бодоодох ёо. За тэг чиний үед ямар кул? Гэхдээ чи яг ямар харилцаанаас одоо яг ямар хайрыг хүсэж байна? Яаж хайрлуулмаар байна гэж юу? Хүлээн зөвшөөрөгдөж хайрлуулмаар байна. Гэхдээ тэр нь одоо ингээд би л ийм хүн, би л тийм хүн гэд ингээд ах биш. Одоо би тэгээд байна гэсэн үг биш аахгүй хүлээн зөвшөөрөгдөн гэдэг чинь. Одоо би чинь ингээд өөрийнхөө сайхан муухай бүгдийг би ингээд ерөнхийдөө бол одоо мэдээд одоо цаашдаа ч гэсэн таньж мэдээл явах л байх. Одоогийн байдлаар би өөртөө нээсэн миний агли байгаа штэ. Миний муухай тал байгаа, миний сул тал байгаа. Аваарлтууд байна. Тийм. Миний эмзэгэлдэг тал байгаа. Миний одоо ингээд хөндөгдөх юм бол амар хэцүү байдаг. Миний бас юм сул тал энэ төр байгаа шүү дээ. Тэр мэрийгээ ингээд сайхан дэлгэж тавиад тэгээд одоо нэг хайр гэдэг чинь нэг кинон дээр тэгдэг лүү хайр гэдэг чинь ингээд чиний сул талыг ашиглах биш, чиний сул талыг одоо юм хайрлах юм аа гэдэг тийм хайрыг л одоо хүсэж байгаа гэх юм уу. Тэгээд одоо нөгөө хүн маань ч гэсэн бас өдийн насны хүн юм чинь тий. Өөрийн бас сайхантай, муухайтай, сул талтай, давуу талтай. Өдийд нэг дээшээ доошоо нэг дөрвөл байх байлгүй те. 4 5 байх байлгүй те. Тийм доошлоо гэхэд. Тийм. За сонсож байгаараа энэ насны хүрээний косми. Хатаргатай. Сэлд нүд. Тийм тэгэж гоё хүлээн зөвшөөрөгдөж ямар байна. Тэгээд хамтдаа юу ямар байна. Хөгжмөр байна. Хамтдаа хөгжиж одоо хамтдаа одоо босгомоор байна шүү дээ. Тийм түүнээс биш одоо ингээд нэг нь л зүтгээд байдаг тийм харилцааг бол одоо хүсэхгүй байна уу? Хин хинэн л ингээл аль болох ойлгохыг ойлголцоод урагшлахыг за чи ч бас хүүгийн юм байна да би ч бас хүүгийн дөө гэдгээ ярилцаад сайхан ингээд за би биенийхээ энэ хүүгийнийг аль болох одоо дэвэргэхгүйхэн шиг л байчи та гэдэг л одоо тийм хайрыг хүсэж байна. Тэгээ тэр чинь л одоо одоогийн байдлаар кул болчиход шүү дээ миний хувьд. Тийм. Одоо бас нэг ийм ойлголт өгдөө штэ. Одоо ингээд зүгээр ингээд нэг хүн нэг санта муута ингээд нэг хүн байгаа штэ. Тэгээд ингээд нэг өөр нэг хүнтэй нэг харилцаа ирэхэд ч юм уу хамт амьдраад ч юм уу ингээд харилцаанд ороод relationship-д ороод явж агаад тэр хүн ингээд энгийн үед нэх байдгаас илүү нэг юм ацх шиг болоод идэг гэснээс бүр юм муухай ингээд талууд нь улам илүү ингээд гарч ирээд идэг те тэр нөгөө хүнтэй байснаас болоод тэнгүүд яг тэр харилцаанд дандаа аглиг нь гаргаж ирээд идэг тэр хүний эсвэл одоо эсрэгээрээ ингээд илүү тэр хүний гой сайхныг ингээл гаргаж ирээл илүү гой сайхныг хөгжүүлээл идэг те тэр харилцаанд цэцгэлэн хөгжүүлээл тийм тэр надад амар үнэн юм шиг санагддээ шүү дээ. Одоо тэгэнгүүт тэр нь яг нөгөө хүнийхэн сайнтай муутаагаас холбоотой ч юм уу. Эсвэл одоо яг тэр хоёр хүний харилцаа гэд нэг юм айгуу тийм дахин давтагдчихгүй нэг юм динамик байгаа шүү дээ. Тэр хоёр хүний динамик, харилцааны динамик. Яг тэр нөхцлөөс одоо яг миний муу муухай ч юм уран гараад идэг ч юм уу тий. Эсвэл миний сайн сайхан илүү гараад идэг бол амар үнэн юм шиг санагдчих. Тий одоо нийцэл тий тэр хоёр хүн хэр тохирч байгаа вэ юм биш үү? Түүнээс биш ааглиг хүн гэж байхгүй шүү дээ. Тий миний муу муухай ингэж гаргасан нь тэр нөгөө хүний нэх муудаа биш. Нөгөө хүний буруугаас биш. Зүгээр л тэр хоёрын динамик тийм болоод байдаг гэдэг надад айгу бодтой юм шиг санагддаг. Одоо жишээ нь ингээд
хүн болгонд одоо нэг юм эмзэг юм талууд байгаа штэ. Одоо сул тал гэх юм уу, эмзэг тал гэх юм уу. Тэнгүү тэрийг ингэж байнга ингэж гогдоод идэг ингэж байх юм бол тэр хүний ч одоо тэр эмзэг талынх нь юм нь гогдохоор чин ер нь бол олигтой зан аваар гарахгүй штэ. Одоо мэдсээр вэж ингэж те эмзэг талын ингэж малтаад байна гэдэг чинь тэр хүн бас нэг мэдээд албаар тэгээд байгаа даа биш. Зүгээр тэр хоёрын хоорондох одоо тэр өдөр тутмын одоо харилцаа юмд хандж байгаа хандлага, үзэл бодол, майндсет одоо юу гэдэг тэр юмнууд нь л тохирохгүй байгаа юм шүү. Тохироо нь бүрдэхгүй л байгаа юм шүү. Хичнээн хайртай байсан ч сал гэж. Тийм. Яг ийм харилцаанд байгаа хүмүүс сонсчвол шууд сал гэж. Токсиграад яг ингээд нөгөө нэг цаг болсон байна манай подкаст. Авгаараа л дууссан шүү дээ. Тийм хүн болгонд л эрэгтэй эмэгтэй эн чинь хүйс хамаагүй сайхан муухай байгаа штэ. Хүн болгонд байгаа. Хүн болгонд адаар ааш байгаа. Хүн болгонд муухай тал байгаа. Хүн болгонд ер нь бол тийм oh my god яа гэмээр зангууд байгаа. Тэгээ тэрийг одоо заавал одоо гаргаж ирэх гээд одоо өөрөө мэдлгүй одоо бие биенийхээ тийм муухайг гаргаж ирээд идэг бол нэр хэцүү үстэй. Тэр өөрчлөгдөн гэж байхгүй. Сал зүгээр баах хүмүүсийг салгая. Би тэгтээ бас ингэж бодд юм аа. Тэгтээ яг тэгээд байнгын сайхныг гаргаад огт муухайг нь гарахгүй байх гэж бол бас байхгүй. Гэхдээ хувьчлээ л да одоо энэ чинь нэг 70 30 80 20 өдөртэй нэг сайн нь 50-аас дээш нэг 60-60-аас дээш болчиход байна. Миний бас яг амьдралын зарчим. Угаасаа сайнтай муутай бүх юм байна. Авгаарлалттай өдрүүд ер нь авгаарахгүй өдрөөс баг 50% бас баг байх хэвээр 50% бас хэтрээд ирүүл заа бүтэх гэдэг шүү. Тийм одоо жишээ нь ингэдэг үстэй ер нь одоо бодоход одоо за ингээд нэг сэдв дээр маш олон удаа давтамжтай муудалцаад байлаа. Тэгхийн бол тэр сэдвээ хойлоо голдоо тавьж агаад за яг ингэхээр миний уур хүрээд байна. Чи ингээд байна. Би тэгээд байна гэдэг юм хоёр талаасаа яриад тэр асуудлыг дахиж давтахгүй байх улс хууртайгаар арга хэмжээ авах чинь хамт байх гэдэгаагийн зорилго үстэй. Тэгээ тэр нь ингээд одоо хин нь одоо жоохон хойшоо 2 алхам хойшлоод аашинда хойшлоод тийнгүүтээ авах арга хэмжээндээ хин нь урагшаа 2 алхаад голдоо уулзъя л үсттэй ер нь бол. Тэгээ ингэж ярилцахгүйгээр ингээд эвтэйхэн сайн сайханд хүрчдэг талууд байгаа шүү дээ. Тэгээ тэрийгээ сайхан хөгжүүлээд тэгэнгүүт ингээд нэг л одоо юмнаас болоод муудалцаад байгаа бол тэрийгээ сайхан голдоо тавьж ярилцаад тэрийгээ одоо аль болох давтахгүй тэр нөхцөл байдалтай ахиж үүсэхгүй би биенийхээ тэрэн дээр одоо дахиж муухайг нь харахгүй за харлаа ч гэсэн за энэ нь яг тодорхойлсон юутай тий за нөгөөхнөөс боллоо доо гэдэг нэг тийм юмд хүрчих юм бол тэгээ цаашлахад арай илүү амар юм шүү. Тийм. Би бас яг энэ нэг маргалтах интертэй холбоотой нэг юмыг бас айгүй ойлгоод бодоод тэрэн дээр айгүй ингээд өөрийгөө барих гэж айгүй хичээж байгаа. Тэр нь ингээд юу гэхээр хүн ингээд одоо хосны харилцаан дээр жишээ болгож ярихад одоо ингээд ямар нэг алдаа гаргана штэ. За би одоо ямар нэгэн алдаа гаргалаа гэж бодоход би ингээд энийгээ би нэг л удаа юм гэж боддог гэж байгаа байхгүй юу. Одоо би ингэсэн учраас л энийг ийм алдаа гаргачлаа яана гэд одоо нэг ингээд зөвхөн энэ миний буруугаас биш давхар өөр амар олон хүчин зүйлээс болоод л би ийм алдаа гаргачлаа гэж өөрийгөө айгу тийм зөөлнөр ханддаг. Харин нөгөө хүнээ дандаа ингэх энэ ер нь ийм штэ. Тэ одоо тэр хүний яг ингээд бүр яг төрөлхийн ингээд салшгүй зан чанар шиг ханддаг хас болоод ер нь энэ хосын хамгийн их хэрүүлүүд гардаг гэж сонсч байсан байхгүй. Тэр надад амар үнэн санагдтыг. Нэрнгээс яг тэгдэг байхгүй. Одоо ингээл яг Рани хийдэг миний ингээд дургу үргэдэг юмнууд байгаа штэ. Тэг яг тэрийг хийнгүүт ингээл миний бүр амар дургу үргэл
бүрстэй. Аман дээр ингээл бүр хэл ингээл цагтнаал заяа. Тэгэнгүүт ингээд би тэрийгээ яг яаж илэрхийлэх вэ гэдгээс хамаарат бит хоёрын яг тэр харилцаар яаж өрнөх ингээд бүх юм шийдэгдэх гээд байгаа шүү дээ. Би хэрвээ ингээд ёо чи энийг ингэч штэ дандаа ингэхийн гээл хэлчих юм бол нөгөөт чинь шууд дефенсив болоо шууд өөрийгөө хамгаалал эхлэн штэ. Тэгээ ер нь ихэнх тохиолдол дээр ингээд бодохоор би ч гэсэн яг үүндээ тийм алдаа гарган заяа. Тэр бол ингээл зүгээр энгийн өдөр тутмын гаргаж болох алдаа ч юм. Алдаа нь ч одоо хайшийн нэг тийм ядаргаатай үйлдэл. Тэгэнгүүт ингээд Райн надаас амар төвчээртэй байхгүй. Ер нь бол. Тэгээд ингээд амар олон юмн дээр Райн дугаа өнгөрдөг. Би яг тэр нь мэдээд идэв. Тэгэнгүүт ингээд дараа нь тэгтээ намайг яачт юм бэл яг тийм байдалд оруулчихдаг байхгүй. Би ингээд өөрийг ингээд амар чи дандаа ингэчлээ тэгчлээ гэл ингээд гоочлол тэнгүүт чи ингээд тэгээ Райны нэг хамгийн дургүй юм нь ингээд би дургуйцлаа илэрхийлчээ тэрийг ингээд байн ингээд илэрхийлэл идэг гинэ. Тэгэнгүүт ингээд нөгөөх нь ингээд мэдчихэд байхад ингээд одоо ингээд бит хоёр ингээд хүүхдээ унтуулчаал ингээд нэг вайн майн уугаад ч юм уу одоо хайшин тэгээ зүгээр нэг цагийг ингээд гой өнгөрүүлэх гээд ингээд эсвэл яг болзонд нэг бөөм болол гарчингуудаа би нөгөөх нь ингээд байн сануулад идэг гинэ. Тэгэнгүүт уурлаад идэг байхгүй. Би ингээд ойлгочиход штэ чи ингээд наатах хилчээд тэг яг энэ уур амьсгалыг алах гэж байгаа юм шиг ингээд чи ингээд дахин ингээд бүр хамаг ингээд наастар ундагчлаа гэд уурлаад идэг байхгүй. Тэгэнгүүт би ингээд чиний хийдэг жижигхэн юм болгоныг би ингээд дэвэл чамд ямар санагдах уу гэж байгаа. Тэгэхээр би нэрээ тэнтэй ч гэж. Тэгэнгүүт ингээд хүн ингээд өөрийгөө болохоор за би нэг жижигхэн алдаа гаргачлаа л гэж бодоод нөгөө хүнийгээ энэ дандаа юм алдаа гаргадаг гэж боддог л гэдэг юм л та. Тийм тэгээ яг айгу үнэн юм шиг. Тийм байна. Үнэн байна. Би ойлгочлаа. Би ойлгосон. Би ухаарсан. Тэнгүүд угаасаа хүн ингээ ялтчихгүй. Өөрийгөө айгу юм. Хүн чинь тэгээ хэлхээс нааш. Цаас чичхээс нааш. Тий. Тэгээ тэрийг яг яаж илэрхийлж гин гэдэг чинь. Би ойлголоо. Тэгээд иймэрхүү нөхцөлд чинь нөгөө нэг айгу Америк стил биш үү? Одоо эн чинь нөгөө нэг зөвхөн романтик харилцаан дээр биш ч гэсэн ажил төрлийн харилцаан дээр айгу чухал гэдэг ба штэ. Одоо ингээд юмыг шүмжлэхтэй. Ингээд шууд шүмжилж болохгүй угаасаа тэнгууд тэр хүн чинь нөгөө хүн чинь шууд дефенсив болоод өөрийгөө хамгаална штэ. Шууд ингээд урдуураа хаалт тавиад эхэлж штэ. Тэгэхгүй ингээд эхлээд айгу гоё эргэн нэрнэ. За одоо ингээд нэг ажлын харилцаан дээр нэг presentation ч юм уу нэг project нэг юм хийцэн байлаа гэж бодъё л та. Тэгэнгүүт тэрийг сонссон дарга нар нь тэр хүнд feedback comment өгөхдөө шууд шүмжилж болохгүй. Манай нэг хуучин дарга шууд шүмжилдэг гэсэн хэвгүй. Тэгэл заас зайл гэл ингээл бүх юм дургуурчиж байгаа байхгүй. Тэгэхгүй ингээд хөөх чиний хийсэн чи энэ нь гоё аа зү чи энийг ингэж гоё бодолцсон байна. Эн чин тэгсэн байна гэд эхлээд амар гоё магтаад тэр хүний хөөрх чин заяа. Тэгээд за тэгтээ нэг хит хитний юм байна. Энийг ингэсэн байсан бол жоохон тих байжээ. Гэт ингээд шүмжлээ айхүү зэлтэй хэлж байгаа байхгүй. Америк аргаар. Тэгэх байж. Тий. Тэнгүүд яг энэ хосын харилцаан дээр ч гэсэн тэгсэн юм. Гэтэ яг хөө яг уурсан багт юм багтах. Тийм шүү дээ. Бүх юм дургу үргээд хатчихсан. Дандаа л тэгж байгаа юм шиг санагдаж шүү дээ. Насаараа л тэгэл тэгсэн юм биш. Өдөр болгон л ч дандаа ингэж заваарч байгаа. Тийм шүү дээ. Тийм шүү дээ. За дараагийн асуудал дээр анхаарья. Ойлголоо. Ойлгож аваа. Мартахгүй шүү. Би энэ дээрээ шивүүлчихв. Тэгдэг бол яах вэ? Тэгэл хичээжл юм дөө. Райныгаа магтахад манай Райн ч айгу одоо цагтаа ханддаг байхгүй. Яг асуудал дээр бол яг тэр асуудал юу вэ гэдгээ яг тэр үедээ айгу хандаад гаргаж ирээд өөрийнхөө хэлхийг хэлээд өмнө хүнийхээ сонсхийг сонсоод за гэдэг. Хойлоо ч ерөн жоохон төсдөг шүү. Тэгэхгүй бол одоо ингээл нөгөө нэг чи ер нь дандаа л тэгж яах юм. Ер нь чи өмнө нь тэгжээсэн гэж хойлоо нөгөө хурааж байгаа л ингээл өмнө нь хэлээгүй юм байж ч. Тийм хаусн дивангрын юмнуудыг цуглуулж байгаа л хамж шимээл тий. Тэгэхээр тэгээ дараа нь өөрөө сүрсэн базаа хэлүүлж идэв юм аа. Райн төвчээртэй залуу шүү. Одоо тэгээд ер нь ийм сүрсэн базаал хийж сурт юм байна дөө. Хэмдрэл хийдэг чинь гэж.
Одоо юу сүлдө хайр маяр гэж сүлдө бүр амар арга техник механик бол хайр гэдэг бол сүрсэн бацаа гэд дуусчих энэ тэр манай дугаар. Тэгээд бүр болохгүй сал. Тэр нэрээ гэхдээ муу муухайг нь гаргаал лээдэг бол нэрээ яах вэ дээ угаасаа яахын ягсан амьдрал сайхан байж хач. Амьдрал баян шүү дээ. Одоо тэгэл хайр гээл тэгэхээр бас нэр яриалаа байх юм байна дөө. Тэгээд би ер нь бас юу юм бэлээ. Ажил дээрч, найз нөхдөд харилцаан дээрч ер нь бүх юм дээр нөгөө нэг бас л нэг юм өөрийгөө хамгаалах тийм юу л байх л та арга гэх юм уу. Нэг юм худлаа хөөргөж биш. Гэхдээ яг юм бодтой намайг ингэж магтаад байвал би бүр ингээл хийгээд л байна. Юу ч хөгжин твшэдэл тэгэл юу ч хийгээд л байна. Миний хийж байгааг үнэлэхгүй тэрний талаар юм эерэг комент хэлэхгүй. Тэгсэн мөртлөө ингээл одоо нэхэл ах юм бол зогсчт юм бэл. За би ингээд энийг хизээ ойлгосон. Энийг гэхдээ ер нь ойлгосон л тоо. Тэгээд нөгөө нэг өөр харилцаанууд дээр айгүйх баталж байгаа байхгүй юу? Өөр одоо ажил байна, найз нөхөд байна. За тэгэл одоо юу ч юм ингээл жижигээс том хүртэл юмнууд дээр өөрийгөө анзаараал хахад. Гэхдээ тэр нь юм худлаа магтаж хөөргөх өнгөрөх биш. Нэг юм яг ингээд миний хийж байгаа бодит тэр зүйлийн талаар за заримдаа юм сөрөгч байсан болно. Ингээд надад юу юм комент өгч явах хэрэгтэй юм бэл. Тэгэх юм бол одоо нэг эргэх холбоотой байх хэрэгтэй. Тэгэх юм бол би ингээд нөгөө нэг хийсэн юм маань харагдсан юм байна. Миний одоо нэг юм бүтээж байгаа хийж байгаа мэдрэмж төрдөг гэх юм уу? Тэгээ тэндээсээ одоо авсан комментоосоо сайжруулах хэрэгтэй юм сайжруулдаг. Үргэлжлүүлэн хичээх хэрэгтэй юм хичээдэг, хийдэг гэх юм уу? Тэгэж урсаж ингэж надаас гарч идэг. Тэгэхгүй ингээд ямар ч юм коммент ирэх холбоо байхгүй болохоор ийм ямар ч үр дүнгүй юу гаргаад байгаа юм шиг санагдаад үл үзэгдэх юм амар дуургүй юм байна л. Ер нь бол эн чинь би бүр олон жилийн өмнө нөгөө нэг яг ямар төрлийн ажил, ямар төрлийн креатив байдал надад таалагддаг байгаа. Би нөгөө нэг код сурч эхлэхэд ойлгосон байхгүй. Би кодыг гэхдээ тэгээд нэг жоохон оролцож байгаад хайцсан л та. Орхицсон л та. Тэгээд тэрэн дээр ч одоо нөгөө код чинь миний яг уу миний л хэмжээнд ойлгосноор бол юм back-end, front-end гэж хоёр байгаад байгаа. Back-end нь болохоор ингээд яг тэр артлын дата том одоо ингээд маш их код. Front-end нь болохоор миний одоо бичсэн хэдэн мөр код шууд дэлгэцэн дээр өөрчлөлт нь ил харагдана. Одоо нэг вебсайт угсрах гэж л гэхэд одоо тэр нөгөө нэг энд нь одоо home нь бичсэн байна те. Энд ингээд одоо чат нэг хэсэг нь байна. Одоо юу гэдгийг тэрний өнгөний юм байна, хэмжээний юм байна. Энд байрлана гэдэг юм front-end код дээр бичигдэнэ. Тэнгүү тэрийг би өөрчлөхөд одоо за энэ арай том байна да гэд тэрийг би багасгахад багасж байгаа нь мэдэгдэн гэх юм уу. Тийм нэг шууд үр дүн надад хардаг юм. Тийм явц надад айгу таалагдт юм бэл. Би бүр олон жилийн ийм төсөл мөсөл рүү орчих юм бол галзуурах байхаа. Одоо нөө хизээ үр дүн нь ингэж харагдах нь мэддэхгүй. Үр дүн нь ингэж надад байг гэхэд 7 өнөг тутамдаа одоо юундаа нэг юм тогтсон нэг юм химнэл циклтэй харагдахгүй ингээ байх юм бол ямар ч юм нэг буцаж тэрнээс урам авдаггүй, мотивац төрдөггүй, пэшн алга болчдөг гэх юм уу. Тэг ингээ тэр бүр надад юм мөнхийн үргэлжлэх юм шиг санагдаж манагддаг. Тэнгүүд одоо би яг одоо change something бол яг юм материаллог бөгөөд юунд давал надад ямар ч үгүй шүү дээ. Тэгтээ өгдөг аз жаргал нь амар том. Тэгээд энийг ингээд тогтмол авч явж байгаа. Би энийг мэдэх болохоор тэр нөгөө гарах үр дүнг богиноор тавьсан байхгүй. Жилийн хугацаанд л гээл. Тэнгүүтээ нөгөө нэг хийж байгаа алхам болгон өөрчлөлт авчираад байгаа ш. Change something чи ингээд нэг зүйл нөгөө зүйлээр өөрчлөгдөд ил.
тэр нь дахиад нэг өөрчлөгдөд ингэнгүүт ингээд урагшлах тэрнийхээ нөгөө нэг пашныг алддаггүй гэх юм уу? Мотивац алддаггүй ийм гоё ийм байнга ийм сэргээдэг тэр гоё мэдрэмж бодхоор ингэж гоё цээж айгу гоё ингэж аз жаргалаар дүүрдэг, ит шид санагддаг. Тэр юмаа ингэж алдахгүй ингээд яваад цаг гаргаад эндээ ингээд яваад тийм бэл. Тэгэхгүй ингээд тэгээд relationship одоо хайртай холбоотой юмн дээр ч гэсэн жинг тийм байх гэдгийгсэн шүү дээ. Тэгэхээр юу юм биш үү? Одоо илүү чи яг яаж хайрлагдах? Чиний хайрлагдах хилэмж юм шүү. Тийм, одоо ер нь энэ чинь тэгээд биш. Хайрлагдах одоо тодорхой байдал жишээ нь энд орж байгаа байхгүй. Тэ ингээд окей, завгүй бол завгүй байх юмнууд нь тодорхой байх юм бол тэрэн дээр би ингэж барьцаалтахгүй байхгүй. Одоо нэг юм ер нь л нэг юм юутай одоо эргэх холбоотой комменттэй тий нэг юм харилцаагаа ингээд нэг юм дүгнчдэг. Тэгээд ийм сайхан муухайгаа ил тод ярьцдаг. Тэгээд нэг юм ингүүл зүгээр юм уу гэдэг ийм санаа сэтгэлээ би биэндээ ингээд хэлцдэг энэ төр байх юм бол айгүй тайван сайхан хандах юм шиг. Тэгэхгүй ингээд одоо юу болж байгааг нь мэддэхгүй ингээд үргэлжилсэн юмд орчих юм бол тэр надад бүр мөнхийн юм шиг санагддаг. Амар хэцүү санагддаг. Одоо ингээд сая нөгөө хоёр хүний тохироо бас бүртгэх гэл ярьсан шүү дээ. Тэрэн дээр надад бас яг ингэж бодогдлоо. Одоо ингээд нөгөө хайрын хилэмж гэд байдэн шүү дээ. Хайрын 5 хил гэдэг үү? Хайрын 5 хил лөө. Тийм. Тийм. Тэр хайрын 5 хил гэд тэр чи одоо юу гэдэг вүлээ? Хайрын 5 хил гэд тэр чин болохоор илүү би одоо өөрийнхөө зүгээс хайраа илэрхийлж байгаа ийм илэрхийллүүд шүү дээ, тий? Миний зүгээс хайрлах одоо арга хэрэгслүүд гэсэн үг шүү дээ. Тэгэнгүүт давхар бас чиний саяны хэлсэн бол чи хайрлагдах одоо аргууд биш шүү дээ. Одоо илээ чи болохоор ингээд хийсэн юмнаас ингээд урам авах ч юм уу те эсвэл чиний хүчин чармал хичээл зүтгэлийгээд ингээд үнэлж байгаа ингээд ил тод харагдчих идэг ч юм уу те. Attention авах. Тийм байвснаар чи ингээд хайрлагдаж шүү дээ. За би ингээд үнэлэгдэж гин би ингээд энэ хүний хувьд чухал хүн юм байна ч гэдэм үү те. Намайг байгаад мэдчихэж тэгэж те. Тийм тэгэнгүүт одоо тэр одоо хоёр хүн чинь нэг хүн нь ингээд за одоо хайшин за хайрын хил тэр 5 хайрын хилэмж чи юу гэдэг вүлээ? Бас урмын үг нэг affirmation. Тэгээд бэлэг хайлын gift 5 love language гаргацсан уу? Тийм байна. Бэлэг үг одоо бусдад ингээд бэлэгсэлт ч юм юу гэдэг бусдад ингээд юм өгж хайраа илэрхийлдэг. За тэгэнгүүтээ acts of service бусдад ингээд ямар нэг юм хийж өгч ингэж хайраа илэрхийлдэг. Халамжилч юм тэр тий. Хоол хийж өгч юм уу тий. Манай телогийн хайрын хилэмж ч одоо act of service хоол хийж өгөх шүү дээ. Тэгээд дараагийнх нь болохоор quality time гинэ. Тэр нь болохоор одоо нөгөө хүнтэйгээ илүү тийм чанартай цагийг өнгөрүүлээд илүү гоё ингээд зүрх сэтгэлээ нээгээд ярилцдаг. Чинийх бас тийм баха. Тийм би бол ер нь бол quality time миний love language гэж боддөг. Тэгээд дараагийнх нь болохоор words of affirmation гинэ. Одоо нөгөө нэг үг хэлээрээ магтаад одоо хайр тийм магтан цаашаагаад сайн сайхан тийм магтан цаашаагаад тэгээд хамгийн сүүлийн хайрын хэл нь болохоор physical touch гинэ. Одоо нөгөө биеэр ингээ хүрлцэх. Одоо ингээл тэврээл ч юм уу илж мэраач ч юм уу те. Тэгээ ингээ бодонгууд яг хүн болгонд ингээ тодорхой хэмжээгээр дийлийнх нь байдаг бах. Гэхдээ зарим хүнд нэг нь илүү байгаа шүү дээ. Тэнгүүд одоо эн чинь өөрийнхөө зүгээс илэрхийлэх аргууд байгаа даа. Тэнгүүд хүлээж авах нь бас ингээд арай өөр. Тэнгүүд одоо тэр хоёр хүний яг тэр тохиролцоо
бүрдэхгүй тохиолдолд нэг хүн ингээд хайр илэрхийлээлээ штэ гоё хоол мол хийж өгвөл ингээл чадхаараа л ингээл нөгөө хүндээ хайр илэрхийлээд ангууд тэр хүний хайр хүлээж авч байгаа нь авах нь арай өөр байж болно штэ. Тэгэнгүүт ингээд энэ хоёр зөрөлдөөд ахаар тэгэл сал гişнээс өдрөө хайрлагдахгүй байгаа юм шиг санагдсан шүү тий. Уг нь нөгөө хүн ингээд өөрийнхөө ингээд хэлээр хайр илэрхийлээд л байгаа байхгүй тий. Гэхдээ энэ тав ер нь тавуулаа нэг хүндээ байдаг баха. Би наадахны чинь гэхдээ тестийг бол яг бөглж үзег байхгүй. Гэхдээ тавуулаад нэг хүнд байдаг бах. Гэхдээ хувь нь арай дээр доорч юм уу байдаг тий. Тий. Тэгэнгүүт одоо чи хэлснээр чи одоо жишээлбэл хүлээж авах яг хайрыг өгөх биш. Хайрыг хүлээж авах хувь дээр миний хувьд бол тэр words of affirmation гэдэг одоо яг тэр үг хэлээрээ ингэж илэрхийлж байгаа нь чиний хувьд чухал болчиход байна шүү дээ. Тэгснээ бас намайг халамжуулвал чухал бөгөөд бэлэг өгвөл чухал шүү дээ. Тэгснээ physical touch. Тэгээ бас ингээд physical touch чухал. Тэгээ бас quality time бас чухал шүү дээ. Тавуулаад бас чухал шүү дээ. Тавуулан гээ. Гэтэ чи нөгөө хэд энэ сая дурдаагүй шүү дээ. Тэг чухал шүү дээ. Тавуулаад чухал. Тэгэхээр бас өөрийнхөө хувьд тэгтээ яг аль нь арай чухал ойлгох чинь чухал байгаа байхгүй. Тэ. Тийм ээ. Тэгээд өөрийгөө ойлгочоод нөгөө хүнээсээ тэрийг шаардах хэрэгтэй байгаа байхгүй. Тийм ээ. Надад ийм чухал байд юм байна. Тэгэхээр тэрийг минь өгөөд байгаа чи бэлэг өгөөд байгаа чи. Өгөөд алээ. Тий. Бэлэг өгөөд. Тийм гоё үг хэлээч. Гэхдээ гоё үг сонссон хүн ер нь бол өөдөөс нь муухай ажиллахгүй шүү дээ. Ямар ч хүнтэй ч хүн эмхтэй ч хүн гоё үг сонссон хүн ер нь бол тэгэл илүү л гоё л байна уу гэхээс биш муухай ажиллахгүй зү. Гэхдээ тэгтээ тэгээд зарим энэ гоё үгийг хэлэх гэдэг нь их чухал биш хүмүүс байж болно шүү дээ. Тэгэнгүүт ингээл нөгөө хүн амар гоё үг хэлээл ингээд ангууд энэ одоо юм худлаа баахан чихэн дээр цэцэг ургуулад таа гэж бодлоо. Гэхдээ чи өнөөдөр хөөрхөн харагдчихээн. Өнөөдөр чи ёстой гоё харагдчихна гэдэг үгэнд дургу хүн байх уу? Байхгүй л тий. Байх. Тэр чинь тийм бэлгэн дургу хүн байгаа юм байх. Бэлгэн дургу хүн байхгүй шүү дээ. Хайртай хүмүүндээ тэрвүүлэх дургу хүн байх юм уу? Байхгүй зү. Тийм. Хоол хийгээд өгсөн чинь дургу хүн бас байхгүй зү. Надад л хоол хийгээд өгөх би баярлалаа. Яг аль нь хамгийн илүү чухал вэ гэдэг юм шүү. Тийм. Алийг хамгийн илүү алийг бусд нь байхгүйсэн чи ядаж энэ нь байхад бол алийг алдчихлахгүй байх юм шүү те. Тунгийн тааруулах. Баланс. Тэгэл ингээл баланс гэл манай подкаст дуусдаг юм даа ер нь. Загнаа голоор нэг загинтгийн сал гэж хэлдгийн. Яг нэг цаг болоод тэгж шүү. Яг нэг цаг болоод салыг хэлсэн шүү дээ. Подкаст нь их өөрчлөгдөөгүй хэвээрээ. Сонин шүү те. Хайр гэсэн хідэн талаас нь л ярьж ин дүү. Өөр одоо яриаггүй сэдв юу байна? Үнцэг юу бэ? Миний хувьд хайр асуумаар байгаа юм байна уу? Би бас амар клишэ юм шиг хэрнээ бас нэг айгуу чухал юм миний бодлоор яг нэг хайр гингүүд өөрийгөө хайрлах гэдэг санаанд орж ин л та. Тэгэнгүүт одоо яг ингээл ээж болсон ингээл би ингээл ярьж байгаа шүү дээ. Тэгэл ингээл жимд гарч явах энэ төр гэл. Тэр чи яг үүндээ би зүгээр өөрийгөө хайрлаж байгаа л нэг хэлбэр байгаад байгаа байхгүй тий. Тэгээ би өөрийгөө хайрлаж ийж өөрийгөө цэнэглээд тэгжиж би ингээд өөрийнхөө хайртай хүмүүсийг хайрлаж чадах юм байна. Тэгэхээр ер нь өөртөө л анхааралтай, арчаатай, хайртай л байх нь амар чухал юм байна гэдэг сая өөх. Бодож гинөө одоо утгуусээ засуулах гэж байсан. Тэрэн дээр бас би бодсон шүү дээ. Нэрээ тийм нөгөө нэг хоёулаа ч оны төгсгөлд бол оны яг 1 сар март дугаар хийгээгүй шүү дээ. Тэгэхээр энэ ч оны анхны дугаар шүү дээ. Би 26 оны 1 сарын 1-нд ингээд маш сэтгэл готролгүй оныг эхлүүллээ гэсэн мэдрэмж төрөөд надаа. Тэгээд 12 сард би бас зүгээр нөгөө нэг ягаад ч юм оноод өгнөл хүн болгон боддог шүү дээ. Энэ он ямар өнгөрөв гэл.
Тэгэл бодоол яасан чи яг би ам гарч хэлж мэдэхгүй л байна л да. Гэхдээ much better ер нь бол миний сэтгэл санаа сэтгцийн эрүүл мэнд маань одоо бүр анханаас нь сонсч ирсэн хүмүүс бол мэдэн дээ. Тэ 24 оны 1 сард би сэтгэл заслын эмчтэй уулзснаа гэж тэгжсэн. Тэгээд тэр зүйл маань 24 онд бүтэн үргэлжлээд 25 онд бас үргэлжлээд 25 онд бол би 2 сард нэг удаа эмчтэйгээ уулздаг болсон. 25 оны эхнээс тэгээд 25 оны төгсгөл хавцаа бол би уулзаагүй байна л да. Би 26 онд бол уулзсан. Гэхдээ миний 10 сараас эхлээд анзаарсан юм юу вэ гэхээр амьдралд асуудал гэж өмнө нь миний ингэж яаж исэн бүх зүйлүүд яг хിവэрэ байгаа. За тэрэн дээр нэмээд ч асуудлууд надад гарч ирж байгаа. Гэхдээ миний харах өнцөг өөрчлөгдсөн байгаа байхгүй. Би тайван болцсон гэх юм уу? Миний төгшүүр байхгүй болцсон. Төгших юм маань мэдээж хүн л юм чин төгшин. Гэхдээ тийм нөгөө нэг аюултай хэмжээнд төгшөөд нөгөө нэг айгаад гутраад 10 хоног нойргуутаад 14 хоног нойргуутаад энэ төр байдаг. Одоо нөгөө нэг амьдралд одоо итгэлийн алдаад ирээдүйд итгэлийн алдаад энэ төр байдаг маань бол болцсон байна. Ягаад ч юм амьдралд айгүй юм итгэдэг болчихсон байна. Ирээдүйд айгүй итгэдэг болчихсон байна. Юмд ханддаг юмнууд маань бас айгүй тайвнаар хандаж сурч гин. Зарим юмн дээр одоо стил навч чадахгүй л байна л та. Гэхдээ жилийн өмнөх, 2 жилийн өмнөх, 3 жилийн өмнөх, 4 жилийн өмнөх болоод яг ингээл зүгээр харьцуулаад бодоход айгүй сайжирсан байна. Тэгээд би бол 20 сая өнгөрсөн 25 оны 12 сард яг ингээд тооцоод үзэхээр одоо би бол гэхдээ сэтгэл готрол гэдэг одоо онш гэхүү тийм юмтай байна. Хоёлаа нэг даван туулж идэх шаардлагатай одоо эмчилгээ хэрэгтэй гэдгийг сонсоод бол 2 жил болж байгаа шүү дээ. Гэхдээ филингээ би бас мэдэн шүү дээ. Төрчихсөн мэдрэмжүүдээ эргээд бодоход би тийм мэдрэмжтэй ер нь бол сүүлийн 5 жил амьдарсан байгаа байхгүй юу? 5 жил гутарсан гэх юм уу? Тэгээд яг ийм нөгөө нэг 26 он эхлэхэд надаа бүр яг ийм шинэ он эхэлж байгаа юм шиг надад санагдсан. Ойрд мэдрээгүй шинэ он. New year, new me. Тэгээд одоо сүүлийн 2 жил бол бас ингээл би үнэхээр цаг хугацааг, мөнгө төгрөгийг, нус нулимсыг зарцууллаа штэ. Тэ олон удаа би чиний хажууд уйлсны хувьд бол чи мэдчихэд. Тэгэл амар ингээл савлсан. Үнэхээр ингээд хүлэн зөвшөөрөхөд хэцүү ч гэсэн хүлэн зөвшөөрсөн. Айгүй бол асуудлууд байсан. Тэрийг ингээд 2 жилийн ард ингээд гарцсан чинь одоо энэ байдлаа ингээд амар юу ядг болчт юм байна. Хамгаалахыг хүсдэг гэх юм уу? Хамгаалдаг. Заримдаа бас анзаарэгдэж байгаа юм маань би хамгаалах гад зарим юмн дээр бас айгүй овер реактлж байна. Одоо нэг жоохон намайг тухгүй болгох ч юм уу тийм юмнаас шууд за одоо дахичл миний амьдралд ийм зүйл хэрэггүй шүү. Нөв шүүгүй шүү гэж шууд юм. Шууд тасгалдаг шууд аларм асаад бас ингэж जैन. Тэгэхээр одоо энгийнээр бас тэрийг хүлээж авахгүй байна л гэсэн үг. Магадгүй энэ нэг даван туулсны дараах сэтгэл зүй гэж бас тустай юм байд юм байлээ. Тэрэн дээр явж иж maybe магадгүй тэгэл бас мэдээж шууд буцал нормал болно гэж байхгүй. Тэгэл бас нэг transition үе гэж байдаг байлгүй дээ. Тийм байх шиг байна. Одоо нэг төрснээ дараа төрснээ дараах өвдөлт санагтаал идэг штэ. Яг ингэ бодохоор ингээд би ярцс хийгээд яс ингэдэг штэ. Яг тэрэн шиг би одоо нэг санагдах бол харин ингээд гайг болчихж байгаа үстэй. Жилийн дараа ингээд гайг болчиход. Жилийн дараа гэхэд бол тийм төрснээ дараах хэдэн сард ч юм бол яс ингэн л санагддаг штэ. Яг өвдөл бүрээрээ санагддаг штэ. Тэрэн шиг одоо би туулсан 2 жилээ бодохоор за бүр туулсан 5 жилээ бодохоор санагдаж байгаа аахгүй надаа. Яа гэж ингэ санагдаад бүр шүүрс алдмаар санагдаж манагдаж байгаа. Тэр мэдрэмж шинээрээ тийм байгаа болохоор магадгүй одоо зарим ингээд зүйлийг нэг халдлага гэж хараад ах шиг байна. Тэгээд одоо байгаа сэтгэл зүйн
би яаж энэ байдлыг олж авлаа да, би ийм болох гэж яаж хичээлээ дээ, би ямар цагийг зарцууллаа да антер гэдэг юм маань амар их юм одоо шинээрээ тодорой байгаад байгаа болохоор зарим зүйл дээр би ингээд хит юу яагаад байна. Хит хамгаалаад байна. Гэхдээ наадах чинь амар том дэвшилт байгаад байгаа байхгүй тий. Чи яг ингээд яг түрүүний ярьжсэнаар яг нөгөө өөрийгөө хайрлах гэдгийн одоо айгуу том жишээнүүдийн нэг чи яг ингээд тийм сэтгэл санааныхаа байдал дээр анхаарах ёстой юм байна. Би тий энд цаг хугацаа мөнгө одоо юу гэдгийг хүчин чармаалт хамаг юм зарцуулах ёстой юм байна гэдгийг хүлээн зөвшөөрөөд тэгээд өөртөө анхаарал тавьж эхэлснээр ингээд амар олон өөрчлөлт гарсан байгаа байхгүй тий. Тэгээд бас энийг туулсандаа бас амар талархаж байгаа. Надад одоо ингээд яг одоо тэгэл нэршлэр нь хэлэх юм уу сэтгэл готрол те энэ зүйл надад тохиолдоод энэний ард гараад яасандаа надад амар хүчийг өгсөн, надад амар хэмээг ойлгуулсан, надад амар ингэж миний өөр талыг өөртөө минь ингэж мэдрүүлсэн, миний өөрөө мдээгүй одоо миний нөөцийг гаргасан гэх юм уу. Тэгэхээр би ийм зүйл одоо туулсандаа бол айгүйх талархаж байгаа. Надад ийм илүү ингээд сайн хүн болцсон юм шиг санагдчихж байгаа гэдэггүй. Надаа ингээд нэг хүн өөрийгөө хайрлахын нэг амар том жишээ нь өөрийгөө өрөвдөх юм шиг санагддаг юм аа. Одоо нэг удаа тэгээд чи яг нэг эмчтэйгээ уулзсны дараа ч үлээ бас яг нэг удаа надаа чи хэлжсэнийг би амар санаж байна. Би яг тэр үеийн тяга амар өрөвдсөн гэд чи яг нэг амар уйлсан байхгүй. Тийм шүү. Тэгээд яг тэрийг ингээд ботхоор чи яг ингээд өөрийгөө ингээд өөр хүн шиг өөрийнхөө нэг хайртай найзыгаа өрөвдөж байгаа юм шиг өрөвдөж үлж байгаа байхгүй. Тэгээд тэр чинь амар чухал чадвар юм байна гэж би асаа бодсон. Тэгэхгүй ингээл хүн яг ингээд өөртөө амар хатуу ханддаг. Өөрийгөө ингээл шүмжлээл ч юм уу тий. Тэгсэн хэрнээ хайртай хүнийгээ өөрийнхөө хүүхдээ ч юм уу, хайртай эхнэр нөхрөө ч юм уу, эсвэл хайртай найзтай бол тэгж хатуу хандахгүй шүү дээ. Тийм чи тэрийг надад амар заасан шүү дээ. Би бол яг хайр өрөвдөх сэтгэл хоёр бүр яг нэг юмны хоёр тал юм байна гэж аюу боддог шин. Одоо тэгэл нэр одоо ингээд хүмүүс тэгдэж шин ингээл сал нэг хүнээс салъя гэхээр салж чадахгүй өрөвдөд ах ингээд. Чи тэрийг сонсч ирсэн. Би тэрийг амар олон хүнээс сонсч ирсэн. Тэгэнгүүт яг тэр өрөвдөлт хайр гэдэг хоёр юм чинь одоо өрөвдөх гэхээр нэг юм ээш хөөрхийдэ гэж байгаа өрөвдөлт биш. Одоо яг нөгөө эмпати байгаа байхгүй. Одоо хүн чинь тэр хүний оронд өөрийгөө тавьчаад ингээд би хэрвээ энэ хүний оронд байсан бол энэ хүн ямар хэцүү юмыг туулсан юм бэ? Хөөх юмтай ямар зовж байгаа бол гэж ботсондоо өрөвдөд байгаа байхгүй. Одоо би жишээл ингээ хүүгээ хараад ингээ шүн мөн ингээл шүтэн бүдэн өвдөл үйлэл тэгэхээр надад амар хэцүү байгаа байхгүй. Тэгээд би өрөвдөд байгаа байхгүй. Гэхдээ яг яагаад өрөвдөд байгаа гэдгийг ингээ ботхоор яг тэр өвдөлт нь над дээр байгаа юм шиг санагдаад өвдөд байгаа байхгүй. Өрөвдөд байгаа байхгүй. Тэгээд би хайртай болохоор л тэгж өрөвдөж байгаа. Тэгэнгүүт одоо яг ингээд өөрийгөө өрөвдөж чадчихин гэдэг чинь өөрийгөө амар сайн хайрлж ийн гэж би бол ойлгоод байгаа шүү дээ. Тэр нь өөртөө өрөвдцгөө. Одоо өрөвд. Би өөрийгөө сая өрөвддөө шүү дээ. Хөөрхий тэгэл хүний нутагт ирсэн. Гэрийнх нь найз нөхдөж байхгүй. Тэгээл авгаараа хөөрхий гэл. Хаяа нэг авгаарчгаар бас өөрийгөө өрөвднө. Чи надад тэр чи өөртөө ингээд чи найздаа чи надаа ингэж амар хатуу ханддаггүй мөртлөө чи ингээд өөртөө битээ ингэлтэй чи миний хайртай яг хайрлцдаг хүү гэд тэгээд би амар их юм ойлгочихсон чи надаа зааж өгсөн ш тэрийг чи миний би тяад хайртай авахгүй чи миний хайртай яг хайрлцдаг хүү гэдгсэн чи тэгээд нэрнгээсэл бид нар чи ингээд найздаа бол тэгэж амар те oh my god чи тэгэд тахтай яа гэм паах чи тэгсэн юм уу яа чи бүр дээр тэгчээд одоо чи ингэж байгаа юм уу те гэж хизээч ингээд найздаа хандахгүй шүү дээ. За яад юм те миний найз нэр яад ингээл ганцаалтаа хандсан тийм. Миний найз бүр инг гэл тэгдэг шүү дээ. Тэгээд одоо яг нэр яг тэгж өөрийгөө хайрлах гэдэг дээр жоохон тасгал сургалт хэрэгтэй байгаа бол хүмүүсийг тэгдэж шүү дээ. Одоо чи яг ингээд өөрийнхөө байгаа нөхцөл байдлыг ингээд
амар сайн найзгаа гэж бодоод тэгээд хэрвээ сайн найз чи яг ийм нөхцөл байдалтайсан бол чи яг юу гэж хэлэх байсан бэ? Энэ найздаа. Тэ сайхан тэгэл дундаа пив барьсан сууж агаад найзууд бол тэгэл бие бинийгээ сайхан өмөрөөл сайхан урамшуулаад яадын те сонсох хүссэн юм хэлж өгөөл тэгж байгаа шүү дээ. Тийм шүү дээ. Тэгээд үнэхээр тэгж чадахгүй бол өөрийнхөө нөхцөл байдлыг найзаагаа гэж төсөөлөөд цаасан дээр ч юм уу те миний найзтай те ийм шүү тийм шүү гэд тэгээд дараа нь тэрийг ингээд өөртөө уншаад өөртөө хэлэх хэвээр. Баг гэс нэг тийм дасгал байд юм лээ. Харин тийм. Тэгээд би ойрд жоохон тийм нэг сэтгэлийн юугаа амар тавин байдлаа хамгаалах гэсэн тактик дээрээ байх шиг байна. Хамгаалалтанд автсан байх шиг байна. Тэгээ мэдээж нэг энэ тавин байдал удаан үргэлжлэхээр хэвийн зүйл болоод эхлэн штэ надад. Тэгээ тэр хүртэл ер нь зүгээр л би хэд юм дээр өөрийгөө анзаарсан чи айгүй хамгаалаад байлээ. Тэр нь гэхдээ нэг хит хамгаалаад байгаагаа угаасаа өөрөө бас мэдчихэж байгаа болохоор тэгээд гэхдээ өөрийгөө бол буруутгахгүй байгаа. Би ч одоо хамгаалах ёстой шүү дээ. Транзишн үйл явж хамгаалах ёстой шүү дээ. Энд чинь хамгаалах хэмжээний үн цэнтэй зүйл. Энийг ийм болгох гэж би ямар хичээл зүтгэл гаргаснаа би мэдчихэж байгаа болохоор хамгаалах ёстойгоо мэдчихэж байгаа. Тэгээд жоохон овер байгаад байгаа шүү. Зүгээрээ. Найз нь зүгээр гэд хэлчихье. Тийм, Ари зүгээр гэсэн юм чи одоо надад юу ч хамаагүй та нарын яах ч хамаагүй. Миний Ари намайг зүгээр гэсэн. Яат. Самарна бүгдийг гэсэн. Яат юмсан. Ийм л найзтай. Одоо ингээ подкаст ер нь өндөрлүүлэхгүй бол тэгээс. Яг одоо нөгөө нэг. Одоо яг нөгөө дотоод хүмүүс маань гарч ирэх. 2 цагаар барьж чаддаг. Одоо ингээ 2 цаг болох гэж байна. Яг одоо тэгээд битээр салгачаад үргэлжлүүлээд бас ярина. Тэгнэ. Тэгээ хайр гэвэл тэгэл нэрээ санаанд орсон юмудаа л ярьлаа тий. Ер нь бол яг ерөнхий сэдв нь яг мэдээж яг хайрын тухай ойлголт ингээл байнгын хөвсөн өөрчлөгдөж идэм байх. Тэгээд бит хоёрын хувьд ер нь ямар байдлаар хайрын ойлголт өөрчлөгдсөн бай гэдэг тухай ярих гэж төлөвлөж исэн тий. Тэгээ яг нэг жоохон тиймэрхүү юм ярьлаа. Тий жоохон л ярьлаа. 10 20 минут ярьсан. Гол сэдвэрээ бол нэг хальт ярьлаа. Тий. Тэгээд нөгөө хайрчин ингээл айгу хүчтэй штэ. Ер нь бол хайрын хүч гээл те. Хайрын хүчийн талаар, хайр хэрхэн ямар амар хүчтэй байдаг талаар хэдэн 100 мянган жил л одоо бичцгээлээ дуулцгаалаа, кино хийцгээлээ. Шүү дээ. Дэлхийн нийтээрээ. Тэгээд амар л юм хүчтэй байдаг юм чинь энэ хүч чинь ингээд одоо сайн сайхан зүйлд зарцуулагдвал бас хэрэгтэй байна шүү дээ. Тийм болохоор аль болох ингээд өөрөөсөө өрөөл бусдаас тэр сайхан зүйлийг нь гаргах тийм одоо хайрын талд байгаарэ. Зогсоорой. Өөрийгөө хайрлаарай. Үр хүүхдээ хайрлаарай. Тэгэл Нёдлоор тэгээ яг өөрийгөө хайрлах айгуу чухал гэж байгаа ч гэсэн өөрийгөө хайрлалаа гэдэг ингээд өөрөө нарциссист болоод ингээд бус юг тоохгүй байна гэсэн үг бол биш шүү дээ. Тийм шүү дээ. Тэр чинь нарциссист чинь шууд эмгэг шүү. Одоо нөгөө манай Монголын нөгөө айгуу гой зүрх зүгнүүд байна. Тэр нөгөө Facebook дээр байгаад яваад байдаг юмнуудыг одоо л ойлголоо гэдэг чинь болоод байгаа шүү дээ. Ер нь бол тэгээд яг тэрний яг нэг айгуу том Монголын нэг айгуу сайхан зүрх зүг нь шүү дээ. Илээ гэрээ засаад бие засаад гэрээ зас. Бие засаад гэрээ засаад төрөө зас гэд. Тийм. Тэгэнгүүт энэ чинь тэгэл яг одоо манай энэ подкастын дугаарын баг дүгнэлт юм шүү. Амар төгсгдөг. Подкастын нэрээ. Юу happiness project нэг байлгүй. Бие засаад. Бүр яг нэг юм нэг хуучин юу хэлэх чинь энэ хоёр хэлж байгаа юм шиг санагдаж байна. Баг байна дугаа өдрөө.
Би яасаа да. Багунд байна. Тий. Тэг нэр ингээд өөрийнхөө сайн сайхан нэг цогцлоогоод өөрийгөө хайрлж сурчаад дараагийн асуудлууд явагдах гэдэг юм л та тий. Тийм тэгээ өөрийгөө хайрлаж сурна гэдэг чинь нэг өөрөөс чинь ямар хайр гардыг, ямар хайр авбал гоё юм гэдэг бүх юмны тодорхойлолт өөрийгөө хайрлахаар гараад ирэх юм биш үү те. Тэгээ тэрийг бас яаж ойлгож авах вэ гэхээр туршлага бас байгаад байгаа юм л та тий. Харин тийм ёо тэрийг яг ярих гэсэн байгаа туршлага байгаа. Тийм. Тэгээд огт ямар ч туршлага байхгүй ингээд шууд өөрийгөө ойлгомч гэж юу байх вэ? Тэгэхээр айгуу сайн нийгмийн харилцаанд ор айгуу сайн хүмүүстэй дээтэл гэж нэсэн тий. Тийм шүү дээ. Харин тийм байсан байлээ шүү. Юу хүсдгийг олж мэднэ. Тэгээд нэг плеер дэд яваад гэдэг юм бол биш. Дээтэл явах. Айгуу сайн дээтлж бусдыг ойлгоно, өөрийгөө ойлгоно. Бусдыг ойлгохоос илүү хамгийн гоё юм тэгэл өөрийгөө л ойлгож авах юм биш. Тийм ямар хүн өөртөө таарахгүйг мэдэж авна шүү дээ. Тэгээд харин яаж хайрлуул бол гоё юм. Яаж хүнийг хайрладгийг тэр өөрийнхөө тэр нөгөө 5 хил мэлийг одоо тэгэл туршлагаар л ойлгох юм байна дөө. Тийм. Тэгээд бас хажуугаар нь бас сайхан кино үз, ном унш тий. Тэгэх юм бол тэрэнд чинь маш олон жишээнүүд байна шүү дээ. Ийм төрлийн хайр байд юм байна. Хүнээс ч бас ийм төрлийн зан гардаг юм байна. Энэ нэрээ надтай жоохон төстэй ч юм уу гэдэг юм чи одоо сайхан жишээ болсон. Баримтууд ингээд түүхний тэмдэглэгдэн үлдсэн байна шүү дээ. Тийм. Ромео Жулиеттэй бол худлаа шүү. Тэр хоёр бол авгаараагүй шүү. Амжаагүй байхгүй юу? Тэр хоёр амжаагүй шүү. Нөгөө нэг би гайгүй токсик биш гэсэн чи зүгээр токсик болох нас ч болоог байгаамаа гэдэг шиг. Нас ирдэг юм байна. Яа. Хүний амьдралд бас нэг токсик хүн бас ирдэг юм байна. Тэ хоёулаа тэрэг дээр ярьсан те ирдэг те туулдаг шүү. Тэгээд тэр токсикууд чинь бас ухаарлал хайрлах гэж ирдэг юм байна. Баярлалаа токсик гэсэн. Энэ подкастыг өндөрлөхгүйс бүр ивэдлээ шүү. Баярлалаа шүү. За бид хоёр энийг доослохчаад баяртай гэж хэлчихэд ярья гэшнээс. Замартаж бит хоёрын тэгээд маазралт болон зарим сэтгэлээс ирсэн юмнуудыг сонссон та бүхэндээ баярлалаа. Тэгээд энэ сарын дараагийн 2 дугаар бас ахаад хайрын тухай гоё дугаарууд байх болно. Тийм. Тэгээд нэгэнд нь нэрээ сэтгэл зүйч орж байгаа болохоор та хэд ингээд асуумаар байгаа юм аа. Эсвэл өөр тохиолдсон кейс ч юм уу манай имэйл хаяг байгаа. Мэйлээ бас энэ доор биччихье. Юу илээ манай мэйл чинь гэшнээс. Өмнөөсөө хараад би копидо тавьчихсан юм. Тэгээд тийшээ явуулаарай. Тэгээд сэтгэл зүйчийнхаа бас дугаар дээр уншаад өгч болно шүү дээ. Ярилцаад өгч бас болно шүү дээ. Мэргэжлийн үнээс нь асууад өгч бас болно шүү дээ. Тэгээд хайрын мэргэжилтэн байгаа. Хайрын мэргэжилтэн биш ээ. Тийм нөгөө нэг хосын сэтгэл зүйч биш. Би тэгээ орхоор нь танилцуулъя заяа. Айгуу гоё сэтгэл зүйч байгаа. Зя ингээд өндөрлөе да. Баярлалаа. Хамт байсан баярлалаа. За бай.